Энэ бол энгийн чулуу биш. Энгийн чулуу биш. Би мэрэгжлийн хөгжимчин хүн. Гэртээ уран бүтээлээ хийдэг болохоор олон цагаар бэлтгэлхийг шаардлагатай байдаг. Гэвч хөгжмийн чимээ гарахаас үргэлж болгоомжлдог. Хүүхдүүдэд унтаж байхад ажиллах юм бол тэдэндээ улам илүү олон цаг зарцуулах хэрэг гардаг. Иймд надад дуу чимээнээс сайтар тусгаарласан ажлын өрөө юу юунаас илүү чухал шаардлагатай. Өмнө нь би энэ шийдлийг олж чадаагүй байлаа. Харин одоо миний гэр бүл бас ажил минь хамтдаа байж чаддаг болсон. Энэ бол энгийн чулуу биш. Та байшингаа барихдаа галын эрсдлийг бүрэн тооцоолж чадсан. Хүмүүс галын аюулгүй байдлыг зөв багаж хэрэгсэл ашиглах гэж ойлгодог. Тэгвэл галын аюулгүй байдал нь анх таны ямар барилгын материал сонгосноос эхэлнэ. Та өөрийн байшингаа галж чадахгүй найдвартай байлгахыг хүсдэг. Хэрвээ би таны өмнөөс сонгох бол энэ материалыг сонгох байсан. Энэ бол байгалийн чулуугаар хийсэн барилгын дулаалга. Эх орны түүхий дээр Монгол дум бүтээл. Монгол дуу миний хэрэгтэй. Техник хэмжээнд нэвтрүүлгийн цааш шинэхэн дугаар үзэгчдэнд хүрч байна. Бид энэ удаагийн дугаараараа уламжлалт анх ухааны чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг ачууд гол үндэс сонголтыг үзэж байна. Монголын уламжлалт анх ухааны хөгжил 16-аас 19-р зуунд нэлээд өргөн дэлгэр цар хүрээтэй хөгжиж байсан ч хувьсгалын дараах жилүүдэд зогсон байдалд орсон байдаг. Тэгвэл сүүлийн 10-аад жилийн хугацаанд дорн дохны анх ухааныг орчин үеийн эмчилгээтэй хослуулснаар уламжлалт анх ухааны салбар дахин сэргэх үндэс суурь нь тавигдсан гэж хэлэхэд болно. Өнөөдрийн байдлаар манай улсад энэ төрлийн эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг 1200 орчим эрүүл мэндийн байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээр уламжлалт эмчилгээ үйлчилгээ явуулдаг ачууд гол эмнэлэг суурилыг онцолж байна. Тус эмнэлэг нь 2004 оноос хойш уламжлалт анх ухааны эмчилгээ тэр дундаа хануур заслын эмчилгээг бодитоогоор хөгжүүлэн ирсэн хамт олонно. Манай эмнэлгийн гол онцлог бол уламжлалт анх ухааны чиглэлээр эмийн эмчилгээ, засал эмчилгээ. За засал эмчилгээний дотор бол хамгийн гол нь илэгний одоо БЦ вирустай өвчтнүүд, илэгний хатуурал, буюу цирроз, илэгний хавдраас урьдчилан сэвэлэх зорилгоор ханаар заслын эмчилгээг хийдэг ийм онцлогтой эмнэлэг байгаа. За манай эмнэлэг дээр бол гадны одоо нарийн мэргэжлийн доктор, профессор дөрвөн зөвлөхийн бүрэлдэхүүнтэй ажилладаг. За дөрвөн зөвлөх эмч түүнээс гадна эндээ бол ажиллаж байгаа мэргэжлийн ханаар заслаар нарийн мэргэжсэн ийм дотрын чиглэлээр бас мөн нэлээд гүнзгийрүүл сурсан ийм мэргэжлийн эмчнэр ажиллаж байгаа. Хүн зөөнийхөө эрүүл энхийн манаар зогсож сүүлийн 12 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ачууд гол эмнэлэг нь хануур заслын эмчилгээнд илүү анхаарч хөгжүүлэн иржээ. Уламжлалт анх ухааны гол 5 заслын нэг болох хануур заслын эмчилгээ нь Монгол хүний бие организм ахуй заншилд тохирсон элдв гаж нөлөөг эмчилгээний үр дүн маш богино хугацаанд илэрдэг зэрэг олон давуу талтай. Ачууд гол эмнэлэгт өнөөдрийн байдлаар нийтэд давхардсан тоогоор 80,000 гаруй хануур засал хийгдснээс эмчилгээний эерэг үр дүн 80-аас 90% гарчээ. Энэ бол хануур заслын эмчилгээ хэр үр дүнтэй гэдгийг илтгэж байгаа юм. Хануур заслын эмчилгээ бол тодорхой нэг удаагийн багажаар өвчтнийг одоо нас, хүйс, биеийн шин, тамир тэнхээ зэргийг харгалзан үзээд 5 цулын өвчнийг голдоо хандаг. За энэ эмчилгээ ийм өөрөмс эмчилгээ бий. За монголчууд бол одоо эртээр үеэс малаа хатгах, малаа өвдсөн одоо адуугаа хатгадаг. За мөн одоо хүнээ өвдсөн үед нь одоо хандаг ийм аргыг бол өргөн хэрэгжилж ирсэн. Анх ухааны дөрвөн үндэслэл судар дээр
За хойдын үндэс, өвчин үндэс дээр бол одоо ханар цэцлийн талаар дурдсан байдаг. Энэ хүний биедээр хандаг 77-аас 78 суц байдаг. Манай эмнэлгүүдээр бол яг гардаж одоо би өөрөө бие дааж бол 60 гаруй суцыг бол ханж байгаа. Манай эмнэлгүүдээр бол өндөр даралтай хүмүүсийг одоо харуултаас сэргийлэх зорилгоор ханж байна. Элийн өвчнүүдийг ханж байна. За мөн түүнээс гадна одоо сүүлийн үед сахарын өвчин гэж одоо маш их илүү болсон. Сахарын өвчний үед нойр улчирхайн судас төвдөр бол нодгаа гэдэг нэртэй судасыг бол хандаг. Энэ судас бол асар өндөр үр дүнтэй төлөвлөж байна. За мөн түүнчлэн одоо хоолой өвдөх, ангийн, за бамбаа улчирхай өвчин, за мөн харуултын дараа одоо хүмүүс хэл ярианд одоо орооцолдог, сааждаг ийм өвчнүүдэд хэлний судасыг бол маш их өргө хандаг. Энэ бол төвдөр бол ZAR гэж нэрлэдэг. За бол ханахад бол нэлээд төвөгтэй судас. За мөн түүнчлэн бөөрийн өвчин байна. За судас бүдүүрх өвчнүүд байна. За мөн түүнчлэн одоо нүдний даралт ихсэх өвчин гэж бий. Одоо нүдний хараа мууддаг, улмаар нүд юм харахаа болдог, одоо нүд сохордог гэсэн. Ийм өвчнүүдэд мигза буюу нүдний судасгаас хандаг. Ийм ханарууд бол өндөр үр дүнтэй. Энд хануур заслаас гадна сүм, ясны шүлэн, шар сүн зэрэг бүх биеийн барай хийгддэг. Мөн хануур, төөнүүр, самнуур, шивүүр, сорвол, жин, зүв, шарл болон эмийн бус эмчилгээг үйлчлүүлэгчтэй, тэгш бүртээмжтэй хүргэж байна. За манай эмнэлэг маань болохоор хүний биед шин тэжээл өгөх зорилгоор, тархлаа сэргээх зорилгоор олон төрлийн барай хийгддэг байгаа. Энд маань болохоор бүхий зөөлөн барай гэж яддаг. Бүхий зөөлөн барай маань болохоор хүний биеийг булчин суллах, дархлаа сэргээх, нойр гутах, шээс алдах, бие ар заах гэх мэт шинж тэмдгийн үед одоо сүүлийн тус буюу шар тусаар барай хийдэг байгаа. Мөн бас бүх биений сүүн барай гэж хэлдэг. Сүүн барай маань болохоор халуун оруулдаг, малын гаралтай сүүн бүтээгдэхүүн хэрэглэдэг байгаа. Энд нь болохоор элэгний өвчтэй, химийн болон туян амжилтгийн дараа эмийн болон архины хордлого, уургийн дутагдал, хөвгчдөд болохоор шин тэжээл ахуулах зорилгоор хийгддэг барай аж байгаа. Гэх мэт олон төрлийн бас барайнууд байдаг л да, дотор дандаа шин тэжээл өгөх зорилгоор хийгддэг. Эдгээр маань болохоор манай эмнэлэгт өдөр болгон баригддаг байгаа. 10 хоног хэвтлэхэд 10 хоногт нь барих жишээ. Ачууд гол эмнэлэг нь 20 ортой хэвтэн эмчилүүлэх дасгууд болон барай засал, зүү төнөв зэрэг бүхий л эмчилгээ тус тусдаа хийгдэх төрөлдсөн дасгуудтай. Хүн альва зүйлийн үр дүнг мэдрэхээрээ заавал бусдадтай хуваалцдаг. Тэгвэл тус эмнэлэгт эмчилгээний үр дүнг мэдрэн 5 жил дараалан ирж эмчилгээ хийлгэж байгаа үйлчлүүлэгчээс хуулаад хамтдаа тогтмол хэвтэн эмчилүүлдэг гэр бүлийн хүмүүс хүртэл байна. Үүнээс харахад тус эмнэлгийн эмчилгээ үйлчилгээний чанар тэр үр дүнтэй байдгийг илтгэж байна. Тус эмнэлгийн байнгын үйлчлүүлэгч Тогоон Төмөр түүний хувьд элэгний Ц вирустай гэсэн онцлогоотойгоор ачууд гол эмнэлэгт ирж байжээ. Тасралтгүй эмчилгээ үйлчилгээг авснаар одоо түүний тэнхээ сайжирч вирус унтаа байдалд шилжсэн гэдгийг хэлж байна. За би 2 дахь жилдээ эмчилүүлж байна. Энэ ачууд гол эмнэлэг 2 дахь жилдээ эмчилүүлж энэ эмнэлгийг сонгож эмчилүүлж чадсандаа өөртөө их баярлагдаж шүү дээ. Тэгээ маш их эмчийг зурагтаар нэг ярилцлага өгч яхан сонссон. Гэтэл түүний өмнө манай нөхөр 3 жил энд эмчилгээ хийдэг гэсэн байсан. Тэгээд би хэдийгээр манай нөхөр вирустэйгээд энд эмчилгээ хийлгэж байсан ч гэсэн би өөрийгөө энд эмчилүүлэх ёстой гэж нэг боддоггүй байсан байхгүй юу. Тэгээ эмчийн яриаг сонсоод би энэ эмнэлгийг сонгосон. Тэгээд эмчилүүлж जैन үр дүн одоо надад мэдрэгдэж байгаа учраас би энэ эмнэлгийг сонгосондоо сэтгэл өндөр байдаг шүү дээ. Тус эмнэлгийн хамт олон зөвхөн эмнэлгийн үйлчилгээ үзүүлээ зогсохгүй. Элэгний өвчлөлийн талаарх онлайн судалгаа хийж уламжлалт эмчилгээний шавлын сургалтыг зохион байгуулж байна. Эмнэлэг зөвхөн өвчтнийг эмчлэх, суулгах, ханах эмчилгээнээс гадна онлайн төвшөнд ханар цэцлийг бол судалж байна. За онлайн төвшөнд судлаад ханар цэцлийн чиглэлээр ер нь бол уламжлалт санаах нь 5 засал гэж зас. Монгол өдөртөө миний хэрэгтэй.
эцэг ноён минь одоо бүх зүйл үнэхээр сайхан болно. Гэрт чинь нэг л хөвөн ирнэ. Тараас чинь хатгаад тэр цаг хугацааг зогсон. Дэргэд чинь ортон суугаад чамд хатууч хөвчм тоглож дуулж өгнө. Өөсгөө хүлээсэн өдөр хүнийг түнхэр удаан амьдэрснаа. Хэрхэн энэ цаг хугацаа дуснаа. Өдрөгээ ширтэж хичнээн шинжи өснаа. Үнэмшиж байсан бүхэн чинь чамбуу жаргалтайгаар иргэн ирнэ. Энэ үнэн
тутмын хэрэглээ болсон бэлэн хувцсны үйлдвэрлэлээр бизнесээ өргөжүүлсэн Dent компани AD брендийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Анх 2002 онд хүнс үйлдвэрлэлээр гарааны бизнесээ эхлүүлж байсан тус компани 2014 оноос эхлэн зөөлөн оюутлын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлжээ. Монгол улсад дутагдaltaй байсан зах зээл бол эрэгтэйчүүдэд зориулсан бэлэн хувцас. За тэгвэл Dent компанийн хувьд эрэгтэйчүүдэд зориулж хувцас хийхээр зорин оёмол зөөлөн бүтээгдэхүүний зах зээлийг судалжээ. Ингээд Монгол улсын бэлэн хувцсны зах зээл тэр дундаа эрэгтэй хувцсны орон зай сул байсныг Dent компани захирал олж харсан байна. Бидний өдөр тутмын хэрэглээний 60-аас 70%-ийг оёмол бүтээгдэхүүн эзэлдэг, харин манай улс нийт хэрэглээнийхээ 70-80%-ийг импортоор хангасан хэвээр байна. Бэлэн хувцсны хувьд ч яг ийм статистик байдаг. За тэгвэл Dent компани хамт олон энэхүү дутагдaltaй байгаа зах зээлийг нөхөж импортыг оруулахуйц AD брендийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж эхэлсэн байна. Одоо эднийх амралт чөлөө цагаараа өмсгөд тохиромжтой эрэгтэй бэлэн хувцсыг үйлдвэрлэж байна. Анх дан эрэгтэйчүүдэд зориулсан гэрийн өмдөг үйлдвэрлэж эхэлсэн бизнес өнөөдөр 10-аад нэр төрөл болон нэмэгдэжээ. Тухайлбал эрэгтэй чөлөө загварын өмд, цамц, майк, богино өмд үйлдвэрлэхээс гадна зах зээлийн эрэлтэд нийцүүлэн жилийн 4 улиралд өмсгөд тохиромжтой нэмгэн зузаан загваруудаа гаргаж бүтээгдэхүүнийхээ нэг төрлийг нэмэгдүүлсээр байгаа юм а. Dent компани хамт олон AD брендийнхээ төрөл загварыг нэмэгдүүлж өвлийн улиралд өмсгөд тохиромжтой хүн даун зузаан материалаар бэлэн хувцсыг үйлдвэрлэж байна. Ингэхдээ залуусын сонирхолд нийцсэн олон загварыг үйлдвэрлэлд нэвтрүүлж байгаа бөгөөд таны биед төгс зохицсон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах гээд таатай байна. AD брендийн бүтээгдэхүүний давуу талууд. Сайн чанарын давуугаар үйлдвэрлэсэн, хажуу талын карматай, бүсэлгийн хэмжээг багасгаж ихсгэх бүчтэй, биед төгс сууж өгөх загвартай, Монгол хүний биед төгс тохирдог. Мөн бүтээгдэхүүний гол төвгийн эдэ болох материалын чанарт анхаарч олон улсын стандартад нийцсэн хүний эрүүл мэндэд ямар нэгэн сөрөг нөлөөгүй сайн чанарын давууг сонгодог байна. AD брэнд энэхүү 4 жилийн хугацаанд үндэсний үйлдвэрлэгчдийн түүчэнд болсоор байгааг тэдний хөдөлмөрийг үнэлсэн олон шагнал урамшууллуудаас харж болох юм а. Тухайлбал 2016-нд Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас AD брендийг импортыг орлох онцлог бүтээгдэхүүнээр шалгаруулсан байдаг. За мөн Улаанбаатар түншлэл 2016 олон улсын үзэсгэлэнгээс шинэ бүтээгдэхүүн 2017 онд жижиг дунд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн үйлчилгээ технологи 2017 үзэсгэлэн яармагт AD брэнд оюуны өмч улсын бүртгэлийн ерхий газрын хүндэт өргөмжлөл мөн нийслэлийн засаг дарганы танан газраас зохион байгуулдаг Улаанбаатар түншлэл 2017 үзэсгэлэнд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулсан өргөмжлөл зэргүүдийг дурдж болох юм а. Мөн дотоод гадаадын олон үзэсгэлэн худалдаанд идэвхтэй оролцдог нь AD брэнд зах зээл танигдах боломжийг бүрдүүлж өгсөн гэж хэлж болох юм а. За гэхдээ гадны зах зээл гэхээсээ илүү дотоодын зах зээлээ бүрэн хангахыг илүүд үзэж байгаагаа тус компани хамт олон онцолж байсан юм а. За манай AD брэнд нь давуу тал нь хөвөн давуу материалтай хүний биед сайн сууж өгдөгөр давуу талтай байгаа. Салбарууд маань Бишэл Экспо, Тумбаш, Хар орон, Дүнжин гаруй гэсэн салбарууд төр байгаа. Үзэгч та бүхэн үндснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж AD брэндийг сонгоорой. Монгол улсыг импортлогч биш, экспортлогч улс болгохын тулд ажиллаж байгаа хөдөлмөрч хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. AD брендийн бүтээгдэхүүнийг үзэгч та Дүнжин гаруй худалдааны төв 278 дахь павильон, Хар орон худалдааны төвийн 5 давхарт 17 дахь павильон, мөн 3-4 дугаар хороолол Тумбаш худалдааны төвийн 1 давхарт болон номингийн салбар дэлгүүрүүдээр борлуулж байгааг дуулгах гээд таатай байна. Харин илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 9910 5280 9111 5280 дугаар утсаас тодруулах боломжтой.
Мэдээллийн лавлах 1919-50. За идэх тусам улам амттай. Цагаадрын үтс 11 33 22 77 1919. Шатаар амирлаа. Хонх дарлаа. Хаалга догшлоо. 332277. Шатаар амирлаа. За ойлгосноо. Шатаар амирлаа. Наатхнуудны цэцгийн тайр эмзэг цөөлөв. Мастер би өнөөдөр хатгаж чадахгүй байна мастер. Би зүгээр хэлж зүгээр дар. Зүгээр. Хаалгаа болоо. Одоо мастер яах вэ? Энийг сайхан боллоо. Ноён пицца 10 жилийн ноён минь төргий. Цагаадрын үтс 33 22 77 1919. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин сөрөлт дуучин түн үлзий амьдрал хэмээх гайхалтай тайзнаа дуучин жүжигчин хоёр хамтдаа дуулаж таны миний баяр гонгийг зүрхэнд минь дуулахаар зорьсон юм. Тийм ээ. Тэд асаа циркийн тайзнаа 10 дугаар сарын 19-нд цагт ганцхан удаа 19:50 үнгүй хүргэн дуучин түн үлзий жүжигчин сөрөлт би чиний зүрхэнд байна уу? Гурван бүтээлийн тоглолт. Mix Travel компани Улаанууд байгаль нуур ихтгэл тамбын аялалда намрын хямдрал зарлаа. Аялын үн 220,000 боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаанууд хотоор зугаалж ихтгэл хамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 өнөө бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон албан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 93 9664 92 92 Mix Travel компани. Мэдээллийн лавлах 1919-50. Минь доршгоо арчиг нурууны бариа цэцлийн төв нь 2006 оноос үйл ажиллагаагаа эхлүүлжээ. Сүүлийн үед хүмүүсийн дунд элбэг тохиолдох болсон арчиг нурууны ажилт нь олон өвчний эхлэл болдог байна. Тэгвэл арчиг нурууны бариа цэцлийн аргаар аливаа өвчнийг засах, урьдчилан сэргийлж болдог. Өөрөөр хэлбэл хүний өвдөж болох 4 өвчин тутмын 3-ыг нь засах буюу урьдчилан сэргийлэх боломжтой байдаг байна. Тэгвэл их улс орнууд эмгэн эмчилгээний аргыг улам бүр эргэлхийлж байгаа өнөөд минь доршгүй арчиг нурууны бариа цэцлийн төвийн хамт олон эх орондоо эмгэн эмчилгээг нэвтрүүлэхээр зорилго тавин ажиллаж байна. За манай төв бол байгуулагдаад 8 дахь жилдээ ажиллаж байна. За манай төвийн гол онцлог бол одоо хүн ардыгаа бол эмгүүгээр эмчлэх гэдэг зорилтыг бол тавьж ажиллаж байгаа. Ямар эмчилгээ орох үгээр одоо арчиг нурууны ажилтаас болж одоо бүх өвчин үүсдэг учраас хөдөлгөөн засал гэдэг дээр бол голж ажилладаг. Минь доршгоо төвд бүтэн биеийн бариа засал, татлаг, бомб зэрэг уламжлалт анагаах ухааны эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Нэг удаагийн бариа засал эхлэлээсээ дуусах хүртлээр дунджаар 50 минут үргэлжлэх бөгөөд өвчний хүндрэлээс хамаарат 10-аас 20 удаагийн бариа засал нэг курс болдог байна. За эмгүү эмчилгээ гэдэг маань ерөнхийдөө бол хөдөлгөөн заслыг л бид нар эмгүү эмчилгээ гэж нэрлэж байгаа. Манайх бол одоо бүтэн биеийн бариа хийн дээр нь одоо физик эмчилгээнүүд бүгд хийгдэж байгаа. Нурууны татлах хийгдэж байна, нуруу тгшлэг аппаратанд оруулж байна, бөөр нурууны шарлах хийж байна, бомб тавьж байна. Энэ бүхэн маань нийлээд ирэхээр бол цогц эмчилгээ гэж явдаг. Эмийн бус цогц эмчилгээ гэдэгт бол орж явдаг байгаа. За хүмүүс бол манай тандахтаа бол ихэвчлэн одоо нурууны хазаалтаас хүндэрсэн хүмүүс ирж байна. Тэгэхээр ихэнх нь хагалгааны заалттай гэж орж ирж байна л да. Тэгэхээр бид нар бол болж игэл хагалгаанд орохгүйгээр л эмчилгээг л эрмэлзэж байна л да. Тэгээд хагалгаанд орохгүйгээр маш их хүн бол сайхан эрүүл болж байна. Ардчны үеийн ажилт гэдэг нь сүүчний яс болон уудсны уулзгар үе өөрийн орноо алдан гажиж байрлахыг хэлдэг байна. Ингэж гажсан ардчны үе нь нурууг мөрөөлгөж цаашдаа мөрөөсөн нугалмуудын хооронд нугаснаас гарч байгаа 31 хос мэдрэлийн судалд харагддаг байна. За энэ нь бидний мэдэх өвчнүүд их үндэс болдог байна. Ардчны үе ингэж гажихдаа тухайн ажилт нь аль талын үеинд илүү байгаагаас хамаарч ямар өвчнөр өвчлөх нь шууд хамаардаг байна.
Хүзүүний 1-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд толгой өвдөх, толгой хавнах, толгой халуун оргих зовоорууд илэрдэг байна. Харин хүзүүний 2-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд толгой таллаж өвдөх, нүдний үг рүү хатгаж өвдөх, нүднээс нулимс гожих, нүд аргах, нүдулаах, захнах гэх мэт зовоор илэрнэ. Хүзүүний 3-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд хүзүү гоёотох, хүзүү рүү халуун оргих, хүзүү хөшөх, чихшүүгэх гэх мэт зовоор илэрнэ. Хүзүүний 4-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд хоёр мөр дал руу хөшөх, цээж бочуурах шинжүүд илэрдэг байна. За хүмүүсийн ярьж заншилснаар хуян хөөрөөд байна гэх зовоор илэрдэг юм а. Харин хүзүүний 5-р үеийн дунд байрлах, мэдрэлийн судалт дарагдсан үед гар мэдээ алдах, бад дайрах, мөрний хөдөлгөөн хязгаарлагдах шинж тэмдэг илэрдэг байна. Хүзүүний 6-7-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдах үед гарын хурууны үзүүрүүд бад дайрах, мэдээ алдах зовоор илэрдэг байна. Тэгвэл сэр нурууны 1-2 үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан үед бамбаа булчирхай зүрхний үйл ажиллагаа мууддаг. За ийм тохиолдолд нойр муудах, цусны даралт хэлбэлцдэг юм. Сэр нурууны 3-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд уушиг, гуурсан хоолойн үйл ажиллагаанд саатал учирдаг байна. Энэ үед ханиалгах, цээж хүндүрлэх, амьсгаадах шинж тэмдгүүд илэрч болно. Сэр нурууны 4-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд цусны урсгалд саатал учирч цус өдгөрөх, цус чулуужих, цусны хан зузаарах, цусны хүүдийн нугалрах гэх мэт зовоор илэрдэг байна. Тэгвэл сэр нурууны 5-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд элэгний үйл ажиллагаа мууддаг байна. Сэр нурууны 6-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд ходоодны үйл ажиллагаа мууддаг. Харин сэр нурууны 7-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд нойр булчирхай үйл ажиллагаа алдагддаг байна. Сэр нурууны 8-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд билүүний үйл ажиллагаа алдагддаг. Сэр нурууны 9, 10, 11-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд бөөрийн дээд булчирхай, бөөрийн суваг гэмтдэг байна. Бүсэлгийн 1-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд цаврын өвдөх, бүдүүн гидсний гөрвөлзөх хөдөлгөөнд саатал учирдаг. Харин бүсэлгийн 2-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд цавнаас доогуур чинэрч өвдөх, мухар олгон өрөвсөх зовоор илэрнэ. Бүсэлгийн 3-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд гуй ороож чинрэх, өвдөгний дотор талаар бад дайрах, эмэгтэйчүүдэд савхай заах, өндгөвчний үйл ажиллагаа муудах, үүнээс шалтгаалan хүүхэд олохгүй байх, сарын тэмдэг саатах, эрт зэвшилт явагддаг байна. Харин эрэгтэйчүүдэд түрүү булчирхай, өрөвсөх, мөн бэлгийн сулралт өртөх зовоор илэрдэг байна. Харин бүсэлгийн 4-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд түнхрөө өвдөх, ирээн булчин чинрэх зовоор илэрдэг байна. Бүсэлгийн 5-р үеийн завсар байрлах, мэдрэлийн судалт дарагдсан тохиолдолд түнх бүдүүн гуй руу дагаж өвдөх, хөлний үсгийн шагаавал руу өвдөх, үнээс болоод хүмүүс хөлөө зөх цаашлаад явж чадхаа болдог байна. Хэрэг үзэгчдэнд энэ бүх зөөрүүдийн аль нэг нь илэрч байвал минь доршгод төвийг зорихыг санал болгож байна. За арцаг гажих гол шалтгаан бол ер нь бол даарч хөрөх, хүнд юм өргөх, за тэгээд хөдөлгөөний хомсдол, дутагдал, за тэгээд амьдралын буруу хэв одоо маяг гэж ярьдаг штэ. Энэ байдлуудаас л одоо арцаг маань ер нь арцаг нуруунд гажилт үүсчихэд. Тэгэхээр бол одоо хүүхдийг багаас нь одоо хүнд юм өргүүлэх байх, дааруулахгүй байх, зөв суулгаж сургах гэд энэ бүхнийг багаасаа ингээд хэрэгжүүлээд эхлэх юм бол бүхэн эрүүл явах болцоотой байгаа. Минь доршгой төвөөр үйлчлүүлэгсэд эрүүл саруул болоод зогсохгүй мэсгэлийн онштой өвчтнүүд ч ирээд хөл дээрээ босоод гарсан олон жишээ байна. Энд бол би анхаа энэ хүзүүний сэрний шохоожл ихтэйгээд бүр хүзүү дээр хоёр салж чадахгүй өвдөг байсан. Их эмнэлгээр явдаг байсан. Бүр урагшаа ирээ хөлтөр явж имжлүүлээд ерөөсөө үр дүнгүй байсан. Байруулад өнөөдрийг хүртэл бараг 7 жил гарan байруулад энэ зовиороосоо салсан. Хүн ч ерөөс өөрийгөө мэддэггүй юм байна. Би өөрийгөө эрүүл явж байгаа гэж бодож ирсэн чинь ирээд яг шинэ шалгуулад үзүүлээд ирэхэд миний арцагны өөрчлөлтөөсөн. Тэгээд би одоо энд аюу их сэтгэл ханамжтай байгаа. За манай төвийн давуу тал гэвэл ерөнхийдөө бүх төвүүд үйл ажиллагаа адилхан. Бидний нэг давуу тал бол хүн бүртээ одоо өвчтөн болгонтой одоо тулж ажилтдаг байдаг байх гэж бодож байна. Тэгэхээр бид нар бол дасгалыг бол яг орж ирсэн өдрөөс нь цаана яг одоо бүр өөрийг бүр харж хийлгэн ингэчээж одоо хүнд маань үр дүн гарна үхээс барьчаад гаргаадах юм бол хүн бол идэгдэггүй. Тэгэхээр бол бид нар бол яг хүн бүртээ тулж ажилтдаг учраас манай одоо үйлчлэгийн манай төвийн гол онцлог бол энд л оршиж байгаа.
Им уугаад түр зур тэр өвчнийг дарж болдог. Харин эмний үйлчлэлээ гарахаар дахиад л өвдөнө. Сүүлийн үед хүмүүс зөвхөн эмэнд л найддаг болсон. Гэтэл цаад шилтгаан засагдаагүй бол дахиад өвддөг. Тэгэхээр үнэтэй эм тарианд мөнгө зарахгүйгээр эрүүлжих боломжтой гэдгийг тус төвийн мэргэжилтнүүд онцолж байлаа. Нурууны эмчилгээний шаардлагатай нэг хоёр дасгалыг нэг бүх хүнд заахыг л хүсэж байна л да. Бүх хүнийг мэддэг байгаасаа хийдэг байгаасаа тэгэл одоо бүгдийг эмгүй эмчилгээнд хамруулж эмийн бус аргаар одоо яаж эрүүлээд гэдгийг бүх хүнд ойлгуулахыг л хүсэж байна. Энийгээ зорилттой болгож л ажиллаж байна. Амьдралын буруу хэвшил хөдөлгөөний дутагдлаас үүдэж арцэг нуруунд гажил тусдаг. За тэгвэл арцэг нурууны бариадслаар мэрэгшсэн минь доршгүй арцэг нурууны бариадслын төвийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ онцлон танилцууллаа. За тус төвийн хувьд 5 дугаар сургуулийн баруун хойдоос байрлаж байгаа гэдгийг дуулах гатаатай байна. Баялаг текстийг дэмжин нэвтрүүлэлтэд хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай үзэгчтэй. Баялаг текстийг хамтдаа үзэн. Дэлхийн өндөр хөгжилтэй улс орны хөгжлийг гагцхүү инженерүүд эрдэмтэд тодорхойлж чиглүүлдэг. Дэлхийн дахинд техник технологи асар хурдцтай хөгжиж байгаа. Мэдээлэл технологийн 90 манай улсч өсвөр залуу үеийнхэн хүүхэд багчуудад багаас нь техникийн боловсрол мэдлэг олгох хэрэгцээ шаардлага байсаар байна. Тэгвэл дэлхийд нэртэй шилдэг Монгол инженерүүдийг бий болгоход үнэтэй хувь нэмэр оруулж яваа Unimat Education компанийг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Шинжлэх ухааны бейстэй лаборатори болох сонирхолтой. Тэгээд энэ шинжлэх ухаан, техник, инженер энэ STEM хөтөлбөрийг илүү их өргөжүүлэх, илүү дэлгэрүүлэх, тэгээд олон нийт болон оюутан залуусад илүү хүргэх. Тэгээд тэдний сонирхлыг илүү энэ салбар руу татаж оруулах. За тэгээ ер нь бол бидэрт бол бүтээлч иргэд хүргэх ер нь зорилго болоо. Монгол Улсын боловсролын салбарын технологийн сургалтад дэвшилт гаргах, шинжилэл хийх зорилгоор тус компани ерөнхий боловсролын сургуулиуд, техник технологийн коллежууд, техникийн мэргэжлийн их сургуулиудын сургалтын хөтөлбөрт Unimat бүтээлч машиныг нэвтрүүлэх болжээ. Оюутан сурагчдын шинжлэх ухаан, электроник мэдлэг боловсрол, ур чадварт нь томоохон хөрөнгө оруулалт хийх гэсэн тэдний зорилго амжилттай хэрэгцээр за өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 300 гаруй сургуулиудад Unimat боловсролыг нэвтрүүлсэн байна. Боловсролын яамнаас батлагдсан цөм хөтөлбөрийн хүрээнд сүүлийн 11-12 дугаар ангиудад нь ингээд сонгон маркаар хүүхдүүд технологийн хичээл ч юм уу янз бүрийн хичээлүүдийг ингээд наривчлсан ингээд сонгох боломжтой болсон. Тэр чиглэлээр зарим сургуулиуд өөрсдөө илүү инженерийн мэдлэг олох сургуульч гэдэг юм уу математикаар гүнзгийрсэн гэдэг юм уу те янз бүрээр ингээд өөрсдөө томчсон байдаг. Энэ хүрээнд бид нэр яг тусгаалan хөтөлбөрүүдийн зохиож өгдөг гэсэн. Тэгэхээр тухайн мэдээж сургуулийнх нь өөрсдийнх нь сонирхол, бодлого, зорилгын хүрээнд нь хөтөлбөрүүд орж ирдэг гэсэн үг. Unimat Education компани хамт олон зохион бүтээгч болох хүсэлтэй хүүхэд багчуудад зориулан клубын үйл ажиллагааг тогтмол явуулж байна. За ингэхдээ шинжлэх ухаан, технологи, инженер, математикийн цогц боловсролыг дэлхийн хэрэглээнд хурдцтай нэвтэрч байгаа хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжтөөр тулгуурлан тухайн хүүхдүүдэд сонирхолтой шинэлэг аргаар хүргэдгээрээ давуу талтай. Энд тухайн хүүхэд сэтгэн бодсон санааныхаа завгаарыг гаргахаас эхлээд яаж хөдөлгөөнд оруулах гээд техник технологийн боловсролыг илүү бодитоор олж авдаг юм. За манай дугуйлан бол 8 наснаас дээш хүүхэд эрэгтэй эмэгтэй хүүхдүүд сурч суулцтай. Манай дугуйланд одоо эсэж орсон хүүхдүүд бол 3 үе шаттайгаа суралцдаг. Эхний үе шат нь бол энэ машинууд дээр одоо чөлөөтэй сайн ажил сурахын тулд ийм амтны дүрснүүд хийж эхэлдэг байгаа. Одоо жишээл ийм хүүхдийн дээр үлддэг тоглоомч юм уу. Ийм дүрснүүдээ маш нарийн сайн хэмжээгээр нь хийж сурсныхаа дараа хоёр дахь шатны хөдөлгөөнт автомат тоглоомод хийдэг байгаа. Жишээл одоо мөргөлдөж байгаа арга их хэмжээний тэргээр одоо хүүхдүүдийн автомат тоглоомод бас байна. Тэрнийхээ энэ шатаа дууссныхаа дараа
Өшөө механик энгийн цахилгаан схем болсон ийм тоглоомууд хийх боломжтой. Зөвхөн энгийн тоглоомуудаа бол харьцангуй техник хэрэглэгдэх механизмуудыг ашигласан навигчл хэмжээ дамжаа маш шаардсан ийм хүүхдийн сэтгэхүй хөгжүүлэлт нэлээд миний тустай ийм тоглоомууд байдаг. Мэдээж цахилгаан хэлхээний хичээлүүдийг үзэж байгаа судалж байгаа учраас одоо юу гэдэг сүүлийн үеийн одоо электрон цахилгаан тоног төхөөрөмжүүд тэдгээртэй одоо харьцаж сурах тийм ээ. Тэгээ одоо юу гэдэг энд байгаа хэлхээнүүдэд одоо бүх юмыг нь бол хүүхдүүд өөрсдөө ухсраад тийм ээ. Тэгэхээр энд бол нөгөө сургалт явж байгаа учраас эхлээд цаасан дээр схем зургийн зурдаг дараа нөгөө снап циркуц гэдэг манай одоо энэ хичээлийн одоо хамгийн одоо нэг хийгүүлж байгаа хэлхээ байгаа л та. Энэ хэлхээн дээр нөгөө зурсан хэлхээгээ эхлээд өөртөө ухсарч үзүүлээд тэгээд ажиллаж явах юм бол яг нь дараагийн одоо биет бүтээл болгоод одоо энэ машинаа ухсардаг гэж байна. Пневматик машин дээр мотор хийсэн одоо деталь болоод нөгөө хийцүүдийг энэ одоо хөлөө тасраа цахилгаан хэлхээг нь ухсраа тэгээд тэрийг хөдөлгөөх удирдах одоо тийм яг одоо тэгсүүд энэ бол бас яг нөгөө мотор хийгээд тэгээд яг энэ одоо цахилгаан хэлхээг нь бол одоо яг энэ хөлөө ухсардаг гэсэн. Юномат хөтөлбөр маань өөрөө онцлог нь гэх юм бол физик, science гэж шинжлэх ухааны буюу хими анги те хими биологи анги гэдэг байгаа. Тэгээд зураг хөдөлмөрийн анги, тэгээд технологийн анги, за тэгээд бас математикийн хичээлийг ингээд энэ 5 хичээлийг хамтд нь интеграцлаад хөтөлбөртөө оруулах боломжтойгоор маш онцлог байдаг. Яагаад гэвэл одоо манай төхөөрөмжүүдээр тодорхой хэмжээний бүтээл хийхийн тулд эхлээд хүүхэд зураг зурж байгаа. Зураг нь зөв байна уу, үгүй байна уу те? Яг тэр зургийнхаа дагуу тэр бүтээлээ хийхэд одоо хийж байгаа бүтээл нь ажиллахгүй юу гэдэг чинь бас нэлээд нарийн техник хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр ингээд айгүй олон төрлийн ингээд чадварыг нь сорж байгаа гэсэн үг л дээ те. Австри улсад бүтээгдсэн Юноматикийн аюулгүй ажиллагааг хангасан олон үйлдэлтэй бага урын технологийн тоног төхөөрөмж нь үйлдвэрийн том хэмжээтэй токер, өрөм, хөрөө, фризер, точил гэх мэт суурь машинуудыг ширээний болгон жижигрүүлж бага насны хүүхдүүд болон эхлэн суралцагчдад зориулсан үйлдвэрлэсэн бүтээлч машин юм а. Сүүлийн 10-ад жил Европ, Хойд Америк, Азийн улсуудын ерөнхий боловсрол болон ихтэй сургуулиудын технологийн хичээлд маш түлхүү хэрэглэгдэж тэр тусмаа боловсролын системд нь нэвтрэх болжээ. Харин энэхүү дэлхийн боловсролыг Юномат Education компани их орондоо нутагшуулж шинжлэх ухаан техникийн боловсролыг олон улсын түвшинд хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм а. Юномат төхөөрөмжүүдийг ер нь ашигласнаар хүүхдүүд сэтгэн бодох чадвар нь илүү хөгжиж байгаа, зохион бүтээгч авьяас нь илүү нээгддэг. Тэрнээс хамгийн гол нь хүүхэд хоёр гараараа маш сайн юм зохиож бүтээх юм ажиллагаа сурдаг. Тэгээд мөн биедан болон баг хамт олноор ажиллах чадвартай болдог. Тэгээ хамгийн гол нь зүгээр практикаас гадна юм практик дээр суурилсан юм илүү хийх боломжууд гардаг. Ихэнхдээ сургуулиуд дээр болохоор айгүй онлайн түвшинд илүү их заадаг бол Юномат хөтөлбөрийг хэрэгжүүлснээр практик дээр хүүхдүүд өөрөө гараараа юмыг зохион бүтээх, урлах, за бүр явандаа ингээд робот электроникжуулах, ингээд конструкт бүтцээс электроник бүтц рүү ингээд хувьсаж оруулах гэх мэт маш олон ийм шат амжилттай хөтөлбөрүүдийн ачаар зохион бүтээгч за Монголын ирээдүйн шилдэг инженерүүд ч болж төрөх боломжтой болж байгаа. Гаргасан зургийнхаа дагуу машин дээр ажиллаад өөрсдөө гараар ингээд юм хийгээд хийсэн юм хөдлөөд яваад энэ хэрэгцээгүүд их оромтой баяртай байт юм л да. Одоо манай энэхүү улсын сургуулиуд чинь голцууд бүр дээр үе Оросын том төхөөрөмжтэй ганц саяхан тийм тоног төхөөрөмж байдаг. Тэгээ хүүхдүүдтэй хичээл ороход нь голцууд нэг ном хуулуулдаг. Номон дээр одоо суугч дээр дэдэр сэтгүү хуудас хуул гэдэг юм. Эсвэл жижигхэн зураг зурулдаг. Тэгээд хүүхдүүд бол яг үүндээ жинээс бол технологи хичээл дээр ойлгохтой боловсруулж чадахгүй байгаа л гэж боддог юм да. Тэгээ бид нар болохоор тэр байдлыг багчсан засах зорилготой. Би энэ хагисэн энэ хагиг ихгүй байсан. Энэ төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэгээд бас гахаага ажилласныгаа дараа өөрөө үзэн тэгээд гоё болсон байна уу гэдсэн харна. Хамгийн гоё нөгөө төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэр нь их гоё байдаг. Энд ч тэгээд маш их
зүйлс сурна мэднэ. Тэгээд бас гарын эвдүүтэй болно. Гоё та нарыг байгаа бас өөртөө ирж бас өөртөө ажиллаж болно хөрөмжин дээр нь хэрэг гоё тийм та нараас өөртөө мэдэрээ. Намайг Атганбаатарын Андин гэдэг би 47 дугаар сургуулийн 4-р ангид сурдаг. Сармагчин өнөг тэгээ үсээрээ дамждаг хөөхд энийг хийхэд хэцүүлдэг. Энэ дугаарыг би 2 хоног явсан. Миний хийсэн зүйл бол институтээр бас сансын хөлөг хийсэн. Олон хийдэг тэгээ бас электрон амдаа ажиллах нь илүү гоё. Найзуудаа манай дуунд нэрээрээ. Монгол улсынхаа хөгжилд хувь нэмэр оруулах чадвартай, бодит боловсралтай хүмүүс асар их хэрэгтэй байгаа энэ үед тэднийг бага наснаас нь бэлтгэх их улсад гар бие оролцож яваа Unimat Education компаниг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчдэд онцлон танилцууллаа. Хэрэв үзэгч та Unimat боловсролын талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 95 10 68 89 18 01 70 дугаар утсуудаар тодруулах боломжтой. Үзэгчдээ баялаг бүтээгчдийн хэмжээний нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараа бид эрүүл мэндийн салбарт баялаг бүтээгч ганцхан эмнэлэг дээрээс бэлтгэж байна. За ганцхан эмнэлгийн маань хувьд уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргыг Европ эмчилгээтэй хослуулан хүргдгээрээ давуу талтай байгаа юм а. Ингээд ганцхан эмнэлэг үйл ажиллагаатай хамтдаа танилцгаая. Хүн амынхаа эрүүлэнхийн мананд сүүлийн 8 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ганцхан эмнэлгийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Баян хонгор аймгаас үйл ажиллагаагаа эхлүүлсэн эдний хамт олон 2015 онд Улаанбаатар хотод анхны салбараа нээсэн бол үйл ажиллагаагаа өргөжүүлэн нийслэлдэх 2 дахь салбараа ийхүү аль биесээр нээж байна. Ганцхан эмнэлгийн эхний салбар 15 ортогоор үйл ажиллагаагаа явуулж байгаа бол 2 дахь салбар 50-60 хүнийг хэвтэн эмчлэх хүчин чадалтай. Одоо тус эмнэлэгт уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргаар нуруу, нугас, дотор, үе мөчний өвчнөр ангаахаас гадна мэдрэл, харшил, хүүхэд эмэгтэйчүүд гэсэн 5 чиглэлээр эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Уламжлалт болон мэдрэлийн чиглэлээр болцсон эмчилгээ онцлогоо хийгдэж байна. За энэ дунд болохоор үе мөч, нуруу нухасны суул, нурууны гэмтэл, харалтын дараах нөхөс сэргээл, мөн дотор 5-6 сар хэрэгтний эмчилгээ онцлогоо хийж байгаа. Яг уламжлалт ангаах ухааны бүхэл цогцын онол буюу одоо хүний биеийг ямар нэгэн байдлаар нурууны өвчний дангаар нэмжлэхгүйгээр бүхэл биеэр цогцоохон дэм бүх цаврын нэмжлэгээр онцлогтой байгаа. Тэгээ уламжлалууд Европ нэмжлэг хавсарч хэмжилж байна. Тэгээ нурууны цагаан судлуудаар хавсарч одоо бүх дотор нэг хэмжилтэйгээр бас маш их давуу талтай. Монгол улсад 100 мянган хүн амт жил бүр 290 хүн шинээр харвалтад өртөн. Үүнээс болж жил бүр 49 хүн нас орж Монгол улс дэлхийд өндөр харвалттай орны тоонд багтах болсон. Гэтэл харвалтад хүрэгдэд эрсдэлт хүчин зүйл нас орж байгаа хүний тоогоор дэлхийд дээгүүр бичигдэж байгаа манай улсад харвалтын дараах эмчилгээ үзүүлдэг газрууд хүрэлцээгүй байдгийг албаны хүмүүс хэлдэг юм а. Тэгвэл тулгамдаад байгаа харвалтын дараах эмчилгээ үйлчилгээгч ганцхан эмнэлэг цогцоор нь үзүүлж байна. Харвалтын дараах саас ажилтныг тус эмнэлгийн мэргэжсэн эмч нар тусгайсан эмчилгээ төлөвлөн цогц үйлчилгээ үзүүлдэг бөгөөд эмчилгээний үр дүнд хөл дээр нь босгосон 100 үйлчлүүлэгчид байдгийг ч энд дурдах нь зөв хэрэг юм а. Монголд яг зөнхлөд байгаа үйлчлэх юм бол одоо энэ харуулт байна. Нэг номерын асуудал нэлээ харуулт. Тэгээ манайх бол яг тэр харуултад зориулаад бүр тусгай 15 орто тасаг нийцсэн байгаа. Зөвхөн тэр харуултаар дагнаж уламжлалт дэмжлэг хийдэг. Харуулт болон харуултын дараах үлдэж саас хаажууд болон гурвалсан мэдрэлийн өрөөсөл мөн 5 цус 6 сав эрхлэлтний хууч архаг өвчнүүдийг бас онцлон эмчилж байгаа. За сүүлийн үед тархины судасны найрсал толгой өвдөлтөнд удаан хугацаагаар өвчин амдаах эмх хэрэглэснээс мөн одоо тархинд судасны шимт хижээлийн дутагдал за хүзүүн
нурууны булчингийн чангалаас үүдэн за тархины цэцэнд болохоор одоо саг гэх хэлбэр буюу цэцний бүгдөрлийн харуулт одоо сүүлийн үед залуучуудад маш илүү тохиолдож байна. За харуултын дараах шинэгдэл дэмжлэгээ хийгдснээс хойш 5-аас 10 хоногийн хугацаанд яаралтай нөхөн сэргээх эмчилгээг болоод хийх шаардлагатай байдаг. За ингэснээр за эд эсийн маань нөхөн сэргээх процесс бол маш хурдан байдаг. За манайх бол ерөнхийдөө уламжлалт эмчилгээ за Европ эмчилгээг бол хавсарч хийдэг байгаа. За дээрэс нь хануур хорхоо эмчилгээг бол бас давхар хийгдэж байгаа. За хануур хорхоо маань өөрөөсөө гивидин, гиалурадаза, холин экстраса гэсэн үндсэн 3 ферментийг бол ялгаруулдаг байгаа. За энэ фермент маань хүний биед байх 150 гаруй дааврыг бол идэвхжүүлж өгснөөр төвийн болон захын судасны цусан хангамжийг сайжруулах мөн бодисын солилцоог бол маш сайн эрчимжүүлж өгдөг байгаа. Нуруу нугас, уй мөч дотор мэдрэл болоод харалтын дараах нөхөн сэргээх эмчилгээгээрээ ганцхан эмнэлэг хийдийн танигджээ. Ингэхдээ уламжлалт эмчилгээг физик эмчилгээтэй хослуулан орчин үеийн дэвшилтэд тоног төхөөрөмжийг эмчилгээний онцлогоонд ашигладагаараа даваа талтай. Өдгөө тус эмнэлэгт хэвтэн эмчлүүлэн эрүүл сарвал болсон үйлчлүүлэгчид ч олон байгаа юм а. Нодны бид үнэхээр хүний гарт хэцүү ирсэн, их хүнд ирсэн. Өстой хүнд ирсэн. Энэ хүүхэд намайг их сайхан болгож өгсөн. Би их баярлдаг эмээ чинь. Одоо эдний үйлчлэгээ яг одоо харьцаач манай ганц улсын эмчийн харьцаа үйлчлэгээр үнэн сайхан шүү. Энэ онд одоо улам л сайхан ажлууд нь бадарч энэ хүүхдэх гоё яваасаа ерөөцөндөө энэ эмчтэй их баярлж байна нэмээ. Захныг болоод ирсэн. Тэгээ одоо энэ 20 он чинь 25 он гэж нийт. Одоо 5 он мөрөгтэй. Одоо дахиад 10 хоног хэвтэн. 4 мөчнөөс болорсон. Нийтийг 6 сар болж байгаа. Одоо эмчилгээний үр дүн хэрэг шүү. Одоо энэ үр дүн янз бүр гоё эмчилж байна. Манай эмчний үйлчлэлээр баярлж байна. Мэдэгдэж л энэ одоо ер нь гар хөлн хөдөлдөг байсан хөдөлж байна. Хоолунд найхт иддэг байсан хоолунд орж байна. Царайц сүнсүн цайхан засарж байна одоо бол. Ганцхан эмнэлэг нь уламжлалт анагаах ухааны 5 дэлхийн аргаар эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За үүнд ган болон мөнгөн зүү, цахилгаан зүү, хануур, самсаруул, шарлаг, бөмб, төөн засал, халуун чөлөө, давсан халуун жин засал, эмчилгээний цэгэн барай, арх сүүлэн тостой бүтэн биеийн барай зэрэг уламжлалт эмчилгээг үйлчлүүлэгчдэд хүргэсээр байна. 3 дугаар тасагт маань ерөнхийдөө нурууны суулттай, нурууны усны гэмтэлтэй, 2 хөл гарлууга бадардаг, хүзүү толгойн өвдөлттэй, нойр гүйдэлтэй хүмүүс ерөнхийдөө хэвтэн эмчлүүлдэг. Тэгээ бас хаалгааны залттай хүмүүс ерөнхийдөө сүүлийн үед аягүй их ирж хэвтэн эмчлүүлж байна. Эмчилгээндээ ерөнхийдөө уламжлалт болон Европ эмчилгээг хавсран явагдаж байгаа. Уламжлалт эмчилгээндээ болохоор барай засал, бомб, төөнөр, шарлаг, татлаг, тэгээ ган зүг, мөнгөн зүг зэрэг эмчилгээнүүд явагдаж байна. Европ эмчилгээдээ болохоор тусал эм тариа нөгөө мэдрэлийн EDC сэргээх тусал эм тарианууд ерөнхийдөө явагдаж байгаа. Тэгээд сэр болон их биеийн ясны хугарал байхгүй бол манайд ерөнхийдөө ирж хэвтэн эмчлүүлж болно. Ганцхан эмнэлгийн жилдээ 1000 хүнийг онцлон зөвлөгөө өгч, жилд дунджаар 600-аас 700 орчим хүнийг хэвтүүлэн эмчилдэг байсан бол өдгөө тус эмнэлгийн үйл ажиллагаа өргөжин хүчин чадал нь 3 дахин нэмэгдэжээ. Үйл ажиллагаа нь өргөжин дэлхийн хэрээр үйлчлүүлэгчдэд үзүүлэх эмчилгээ оршилгооныхоо нэр төрлийг ч нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм. Яг сүүлийн үед одоо энэ нурууны усны суулт одоо яг нөгөө хүнд зогсоо сумгаа ажилладаг хүмүүс ерөөсөн нурууны морилт суулт одоо дискний зүлхийлтийг тавиулдаг гентро массажууд маш их болсон. Уламжлалт яг хүний гар бол үнэхээр маш хамгийн сайн массажлдаг байгаа яг маш сайн мэдэрч тэрүүн дээр хавсраад бас энэ Европ одоо гентро массажны цахилгаан аппаратуудыг маш сайн нэмж өгсөн байгаа. Тэр аппаратууд зөвхөн массаж цахилгаан массаж хийхээс гадна давхар импературын туяаны улаан туяагаар шаарж ямар нэг арьсны зүйлийг өвчлөлт бас давхар дарж өгдөг. Тийм онцлогтой аппаратууд маш ирсэн байгаа. За мөн харуултын дараах нөхөн сэргээлтийн тал дээрх юм бол яг дөрвөн өчнөөс зэрэг одоо тоогоор цохиж төв мэдрэлрүү сэдэлтэй гэж дөрвөн өчний одоо саасаалтыг маш хурдан арилгах дамаа тэр тусмаас шин сэргээс харуулттай хүмүүсийг маш хурдан сэргээх тийм аппаратууд нэмэлтээр орж ирсэн. За манай шинжилгээнүүд бол ерөнхийдөө цус шээсээр авж байгаа шинжилгээнүүд бол бүгдийг нь авч байна. Мөн сүүлийн эхо аппаратууд хатаар одоо хэвлийн болон сүрх бусад бомбо болчихгоо эхо аппарат эхо шинжилгээнд хийгдэж байгаа. За манай лаборатори нь бол 2012 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Одоогийн байдлаар 8 төрлийн шинжилгээг хийж үйлчилж байгаа. За манай лабораторийн гол зорилго бол үйлчлүүлэгчтэй чанарын өндөр түвшинд шаардлага хангасан тийм бодит үнэн зөв шинжилгээгээр
үйлчлэх зорилго тавиад ажиллаж байгаа. Ганцхан эмнэлгийн ингэж лабораторийн шинжилгээ авдаг болсноор эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг нэг дороос нь цогцоор нь авдаг тийм боломжтой болж байна. Эрүүл мэндийн салбарт олон жил ажилласан, дадлага туршлагатай хамт олноор бага бүрдүүлсэн ганц зүй эмнэлгийн хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. Хэрэг үзэгчдээ ганц зүй эмнэлгийн талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 99 5584 99-т 23 32 дугаар утсаар холбогдох боломжтой. Эрүүл мэндийн саруу тухайн машин. Сайн монголчуудаа намайг Жанар гэдэг. Миний хувьд 1998 оноос хойш энерги эмчилгээ үйлчилгээ хийж хүмүүсийн зам мөрийг засч ирсэн. 2017 оны 3 сард Монгол улсад хүрэлцэн ирсэн байгаа. За ирсэн даруйда Баян Улгийн аймаг болон Баруун аймгийн ард түмэндээ өөрийнхөө мэддэг чаддаг зүйлээрээ тусалж энергиэр эмчилгээ үйлчилгээ засал зэргийг хийгээд байна. Танаа улсад ирэх болсон шалтгаан гэвэл Араарт Монголоос маш олон жуулчид очдог. Тэр үед Үзбен гэдэг Монголын иргэн намайг энергиэр засал хийдэг гэдгийг мэдээд Монголд очихыг хүссэн. Монголын маань ард түмэнд энэхүү эмчилгээ үйлчилгээгээ үзүүлээч гэдэг саналыг тавьсан юм. Тэгээд л Монгол орныг зорин ирээд байна. Миний хувьд маш олон орнуудад очиж байсан, надад бурхан Тэнгэрээс заяасан энерги хүч болоод өөрийнхөө биед байдаг мэдрэмжээрээ бусдад эмчилгээ хийж зам мөрийг нь засдаг гэж тайлбарлаж болно. Өөрийнхөө чаддаг бүхнээрээ хүмүүс тусалж энэ маань ч олонний талархлыг хүлээж байгаа. Арагт гэхэд олон сар байрлаж хүмүүсийг эмчилсэн, за мөн Москва, Турк хамгийн сүүлдэл гэхэд Солонгост урилгаар ажиллаад ирсэн. Миний хийдэг гол зүйл бол өнөөдрийн нийгмийн ороо бусгай үед хүмүүсийн ажил үйлс нь бүтэхгүй, амьдрал зам мөрөө олохгүй байгаа. Эрүүл мэндэд нь асуудал үүссэн гэд энэ бүгдийг би өөрийн биед байдаг энергийн хүч мэдрэмжээр эмчилж зам мөрийг нь засч байна. Надад хандсан хүмүүсийг харцаан хил амнаас хамгаалах, ажил үйлс бүтэхгүй байгаа бол зан зүгийг нь зааж өгөх зэргээр олон зүг ядарсан, зүдэрсэн, өвцөн, шаналсан хүмүүст тусалж байна. За үүндээ ч миний хувьд маш их баяртай явдаг. Оцсон газар бүр маань амсайтай хүндэтгэлтэй хүлээж авдагт нь талархдаг. За энэ бол нэг ёсондоо би хүмүүст буян үлдэж байна гэж өөрийгөө дүгнэдэг юм а. Миний энэ бүх энергийн хүч мэдрэмж өвгдөөцөөс өвлөгдөж ирсэн гэж хэлж болно. За энэ их энерги хүчийг би аав ээж хоёр талаасаа өвлөж авсан. Манай аавын аавал гэхэд мундаг отож хүн байсан. За тухайн үедээ маш олон хүнд буян үлдэж авсан гэж ярьдаг. Намайг жоохон байхад миний аав нас барсан. Нас барахынхаа өмнө энэ охин хүнд буян үлддэг ирээдүйд их энерги хүчтэй хүн болно гэж хэлсэн байдаг юм. Аавын маань хэлсэн тэр буян, тэр их эрч хүч авьяас бэлэг надад заяасан юм болов уу гэж боддог. За одоо ингээд аавынхаа хэлсэн гэрээслэл ёсоор олон хүмүүст буян үлдэж өөрийнхөө чаддаг бүхнийг хийж явна. Хэлсэн ярьсан болгон маань хүмүүсийн амьдралд тус болж ажил үйлс нь өөдрөг бүтэмжтэй байдагт нь би баярлаж явдаг та. Миний хувьд Бурхны судраг Куран судраг гол гарын авалгаа болгодог. Куран судрагт бичснээр нүглийг арилгах, буйныг арвижуулах талаар олон зүйлийг бичсэн байдаг. Тэрэл сургаал номлолыг их сурвалжаа болгон барьдаг. Хүмүүс над дээр ирээд үзүүлэхэд би тухайн хүний нэр болоод төрсэн жилийг нь асуудаг. За ингээд л тухайн хүний бүх зүйл надад тодорхой харагддаг. Хамгийн ихэнд тухайн хүний биед байгаа бүх хар энергийг биеэс нь цэвэрлэж, дараагийн шатанд тухайн хүний зам мөрийг нь засах тухай хэлж ярьдаг. Хэрэг тухайн хүн өөрөө ирэх боломжгүй бол ах дүү хамаатан садан зургийг авч ирээд засал хийх боломжтой. Өнөөдрийн нийгэмд архи их уудаг хүмүүс архинаас болж ажил амьдралаа алцаар байна. Архины амралтай хүмүүс над дээр маш их ирж байгаа. Эдгээр хүмүүс засал хийгээд тодорхой хугацааны дараа архинаас гаргаж байгааг хэлмээр байна. Зарим нэгэн сарын дараа гарсан байхад 2-3 хоногийн дараач архийг бүр мөс орхисон тохиолдол байна. За харин зарим хүмүүс тухайн хүний онцлог ч юм уу 2-3 сар цаашлаад жилийн дараа архийг бүрэн хайж чаддаг. Ийм хүмүүс надад эргэж ирээд би архиухаа болсон баярлаа гэд талархлаа илэрхийлдэг. Өнөөдрийн нийгэмд хүн болгонд байдаг олон асуудлууд байна. За жишээлбэл гэр бүлийн амьдрал, гэр бүл салалт, үйл ойлголцод гээд банкны зээлнэсч болж хүмүүс маш их дарамтанд орсон харагддаг. Энэ бүхнийг би ганц Куран судраа бариад энэ бүх хүнд байдлаас нь гаргаж чадна. Хүмүүс өөрийнхөө цаашдын зам мөрөө яаж залах, бизнесийн үйл ажиллагаагаа хэрхэн өргөжлүүлэх гэдгийг би биш, энэ чигтээ Куран судар тэгээд миний биед байдаг энерги надад тусалдаг. Одоо миний үйлчлүүлэгчдийн дунд банкирууд,
олонний танил нэр нөлөө бүхий хүмүүс их ирдэг. Тэр хүн болгонд би цаашдын зам мөрийг нь зааж өгч тухайн хүндрэлээс нь гарч олон зуун гэр бүлийг амьдралтай холбож зээлийн асуудал, мөнгөний асуудалд нь ч тусалж байна. Монгол улсад ирсэн даруйдаа ховдод 50 хоног эмчилгээ хийсэн байгаа. За тэгэхэд ээж нь архины хамааралтай 10 сартай хараагүй хүүхэд байсан. Хүүхэд нь огт хараагүй байсан бөгөөд би энэ Куран судрынхаа хүчээр тэр хүүхдэд эмчилгээ хийсэн байгаа. За хүүхэд маань эмчилгээний явцад бүрэн хараа орсон. За мөн ховдод даралт харгасан хүн байсан. Ямар ч эмчилгээгүй болчихсон гэд надад хандсан. Тэр хүнд эмчилгээ хийсний үр дүнд тухайн хүн маань хөл дээрээ босоод одоо алхаж байна. Мөн хүүхэд гаргаж чаддаггүй өрийн зулаа өнөрлөж чадахгүй байгаа хүмүүс ч надад ихээр ханддаг юм а. За энэ мэтчлэн эмчилгээ удаан шаардлагатай зам мөр нь уягдчихсан, амьдрал нь урагшилгаа байсан хүнд хүмүүс надад ханддаг. За тэр хүмүүсийг болдог бол замыг нь заагаад өгөх юмсан, засал хийгээд өгөх юмсан гэж бодсны үндсэн дээр эмчилгээний хоногийг уртасгах тохиолдол олон байдаг юм а. За миний хувьд Улаанбаатарт 5 сард ирсэн. За ингээд над дээр маш олон хүмүүс ирж байна. Өдөрт 24 цагаарч ажиллах тохиолдол гарсаар байгаа. Тэгэхээр монголчуудын амьдрал хүнд байдалд орсон байгаа харагдаж байгаа юм. За эдгээр хүмүүстэй хийсэн заслынхаа үр дүн гүйцэх, нэгэнт хийсэн үйлчилгээгээ дуусгах гээд тодорхой хугацаа заахгүй эмчилгээ үйлчилгээгээ үзүүлж байна. Монголд ирээд ажилласан энэ хугацаанд над дээр ирж байгаа хүмүүсийн бараг 90% нь архинаас хамааралтай гэж ирдэг. Архинаас болж амьдрал нь сүйдсэн, ажил үйлс нь бүтгээ байсан. Өөр хүүхэд өнчирсэн зэргээс харахад монголчуудын хувьд муу мухай бүхний илэрхийлэл нь архин байна гэсэн дүгнэлтэнд хүрч байна. Гэхдээ монголчуудын хувьд маш их хүчирхэг хүмүүс шиг санагдсан. Юмыг ойлгох, хүлээж авах тал дээр миний очиж байсан бусад улс орнуудтай харьцуулахад онцгой чанар харагддаг. Би сайн хэлж мэдэхгүй. Маш их зоригтой шийдэмгий хийснээ хийдэг хүмүүс шиг санагдсан. Үүнийг над дээр ирж байгаа, үйлчлүүлж байгаа хүмүүсийн ярьж хэлж байгаа зүйлээс хүлээн авч байгаа. Урагшаа тэмүүлсэн би чадна гэсэн зоригоос нь харж олно. Үүнийг би Чингис хааны удамд монголчуудын ген цуснд нь байдаг болов уу гэж харсан. Мөн Монголын нийгэмд голдуу харцаан хилам атаачтай их байгаа санагдсан. Сайн явж байгаа хүмүүсээ үздэггүй, сайн явж байгаа хүмүүсийн хөлтөнд тэг болдог. Эсвэргээрээ муу явж байгаа хүмүүстэй тусалдаггүй. Ой гутрал бүтэлгүй гэр бүл, үр хүүхэдгүй нөхөр сүдрэг 30-40 хүрсэн эмэгтэйчүүд их байдаг юм билээ. Энэ юутай холбоотой гэхээр нөгөө л архитектуртай холбоотой. Миний хувьд тийм олон хүний замыг заслаа. Одоо бол бүгд амжилттай, бүтэмжтэй байгаа нь монголчуудын тэр гент нь байдаг дайчин чанарт нь байгаа болов уу гэж бодож байна. За мөн Куран сударт маань байдаг судрын маань ичид оршиж байгааг ч хэлмээр байна. Куран судрын нэгэн адил монголчуудын хүндэлдэг буддийн шашны философч гэсэн байдаг байх. Хүмүүсийн ажил үйлс нь яагаад бүтдэггүй юм бэ гэхээр нэгдүгээр бие биедээ атаархсан атаажтай. Нэг нэгэндээ муу зүйлийг их сандаг. Гэтэл таны хийсэн энэ бүх муу зүйл эргээд өөрт нь муу зүйлийг хураагаад идэг гэдгийг мэддэггүй. Хар санаа хорлол атаажтай бусдад дандаа саад болдог. Бусдыг хорлох гэдэг муу юм сандаг хүмүүсийн бусдад хийсэн бүх хар муу зүйл нь өөрт нь эргээд ирдэг. Өөрийнх нь ажлыг урагшлуулдаггүй. Би үнийг ирсэн хүн бүрт хэлдэг. За ингээд хамгийн сүлд хэлэхэд таны дайсан жисэн тэр хүндээ дандаа сайн сайхан зүйлийг бодох хэрэгтэй. Эсвэргээрээ таны бодсон муу инээрэг бүр өөдөө хайсан чулуу өөрийн толгой дээр гэдэг шиг зүйл болно. Үүнийг би санаагаараа хэлж байгаа юм биш. Үүнийг хэдэн 100 мянган жилийн түүхтэй бүхэл бүтэн Куран судар гэх шинжлэх ухаанаар хэлчихсэн байна. Ер нь хүмүүн гэдэг амтан өөрийнхөө амьдралаа сайн сайхыг хийгээвэл ажил нь бүтэхгүй байсан ч өөр утгаараа барьж хүнд муу зүйл бодохгүй ариун замаар хүнлэг инэрэнгүй чанарыг эрхэмлэж чадвал ямар ч өөршөр ямар ч муу мухай зүйлээс зайлж чадна гэдгийг хэлмээр байна. Тиймээс ч Монголын ард түмэн энэ бүх зүйлийг мөрдлөг болгох хэрэгтэй. Дэлхийд 3 том шашин байна. За тэгвэл Куран сударт альва зүйлс зүсэг бишрэлтэй хандах хэрэгтэй гэж заасан байдаг. Бурхны сударт ч мөн адил бичигдсэн байдаг юм билээ. Хүмүүс би сүсэг бишрэлгүй гэж ярихыг би их сонссон. Гэхдээ Бурхны ариун сударт бол ямар ч шашны ном судрыг хүндлэх хэрэгтэй. Альва сүсэг бишрэлтэй хандах хэрэгтэй. Сүсэг бишрэл гэдэг зүйл нь тухайн хүнийг зөв замд нь оруулж өгдөг ичид гэж ойлгохыг нийт үзэгчдэд хэлмээр байна.
Төрүүлж мэдээлэл урайтай масс телевизийн мэрэгжлийн хамт олон бүх төрлийн мэдээллийг орчин үеийн дэвшилтэд технологи, шууд дамжуулалтын мэрэгжлийн төхөөрөмжүүд ашиглан телевизийн эфирээр болон олон мянган хэрэглэгчтэй сошиал сувгуудаар шууд шуурхай дамжуулан хүргэж байна. Бидэнтэй хамтран ажиллах утас 99 44 44 44. Чиний зүгээр үлдэхтэй бодчихоо. Энэ ч амар аюултай штэ. Чи зүгээр дуулаад агаалгачих та. За мэдгүй. Чамдаа л дуучин бах та. Байрныхаа түрээсээ яаж жүүн тэмцээн уу? Харин тэгээ яагаад вэ? Миний тэмцэн дараа байртаа олчих л доо. Багш заавал бүртгүүлээрэй заа. Уудгүй чи юу болоод өнөөдөр огсруулаад байна. Мэдхгүй юм да. Унаас наадар та хоёроос өөр найз байхгүй шүү. Аадар гэснээс
чи билгээрээ багаас шороожчихсан. Би бол ёстой шороожж байгааг. Талах. Почему-то грустишь, и вокруг собают, только ты один молчишь. Потерял аппетит и не хочешь ходить в кино. Ты идешь в магазин, чтобы купить вино. Ингэж нэг уулздаг юм байж. Хэдэн олон жилийн дараа юу ирж над дээр ирэвдэ. Чи намайг гомдож биш үү? Би өгөх болоогүй. Ахад 20 жил суух. Нас надад байна. Сайн байна уу? Сайн байна уу? Энд бүртгэл явагдаж байгаа юм болов уу? Бүртгэл явагдаж штэ. Оо за баярлалаа. Зүмрээ. Би ингээд нэг юг зэрэг таньдаг болсон. Монголд ч үг. Чи найзгаа хөгжим сонирхдгийг мэдэн штэ. Би Монголын од болж байгаа охтуудыг тэр үгэнд аваачиж тушаадаг. Хэдэн настай? 18-тай. Аавч нь ханаа гэдэг юм. Хоёулаа өнгөрсөн л дээ. Би чиний тэр ялах хот чинь биш. Чамайг ингэж их юм бол аадар яаж чамайг тоох юм бэ? Чи чинь төрсөн өртөө хичнээн жил ууцхгүй хэцүү өгөөс нь чинь. Ялах. Чиний яриад байгаа юм найдаж надад байхгүй. Амьдрал таашгүй штэ хазгарнаа шүү. Тийм ээ. Би хазгарч өг. Гитар хөөргөн тоглодог болсон байна лээ. Нарсанд ороод 20 жил болоход хэрэг хам нэгч удаа ирээгүй. Харин наранд гарсан эхний өдөр л гинт өрлөггүй очилсан юм да. Баяртай. Мөн бодлого. Монбод. Яг монбод. Моацгарнаа шүү. Чи намайг гарч идэх гэж байхгүй. Аадрах. Цэнгэл дуудсан цаа чинь аханд ирсэн л байгаа л да. Энэ хазгарнаа шүү. Хүүдөө өгөх гээд байна уу? Эсвэл намайг чодогоод гээд байна уу? Цэнгэл энэ хоёрыг нийгэм сэтгэн сэцгэлтэй. Өвлөгийн тухай яриад байгаа би сонссон юм. Чи нэг ажигтай юм одоо мэдчих чадахгүй юу? Хүүгийн минь ховд. Хүн болж төрснөөс хойш магадгүй хамгийн их хад жаргалыг мэдэрч байгаа өдрүүд нь хайр сэтгэлийн олсон жаргалтай мөчүүд байсан. Та нар том нэр тоглохоос ичгүй байна уу? Зүгээр үү? Харахад чи ямар вэ? Чи энэ бүтгүүлчээд явж байгаа юм. Хаана яаж мэдсэн? Би ч юм туслах ямар аа. Яаж? Би ч юм нэг шалгаад. Шалгана.
Сайн шок. Төв дээр нэг хэлэхгүй яагаад. Ахна. Сүүдрээсээ өөр хүнд итгэдэггүй шүү дээ. За тэр яах. Энэ үстэй. Аашаа энэ гэрцсэн биш үү? Ямар нэгэн байдлаар наадахтай чинь холбоотой болох гэдэг. Тааш хүн надад ирсэн гэж хэлсэн юм аа. Тэгвэл ийм учиртай байж л дээ. Нэг муу нохоо намайг шийдчихлээ. Одоо бүр хүүхдээр минь оролдоод ирэх болт. Би чамайг хайрлаж харамлаад би сэтгэлээ чамдаа зориулж гинэн залуунасаа намрын авчис шигэж Биген хүсэлт цаламдуулж явандаа. Чи харин хаач солгоолоотой биш юм биш. Солгоолоотойсэн бол хин тэмцээнд бүртгүүлээ явж ахав. Заагуур чинь баруун солгоо мэдхгүй хүмүүс ч нүлээ шүү дээ. Би тэгэж бодож исэн бол намайг яах гэж гадаад дуулуулж байгаа. Чи хааш дуулж болно шүү дээ. Чамайг cover дуулж чадах нь сонсох гэсэн. Cover гэж юу юм? Cover гэж хөөчний сайхан дуунуудаас эсвэл гадаад дуугч юм. Ер нь өөр хүний амьдруулсан дууг өөрийнхөө болгож дуулахыг хэлж байгаа. Утгагүй Монголд өөр болно. Тэгвэл дарханд өөр болоогүй энэ за их мэдчихжээ. Дахиад энэ тэнд бөмбөг өшөглүүлээд үзээрэй. Би тэрөөс биш ээ. Тэгээд өөр хий. Би юу? Би чиний хамтрагч юу? Хөөе. Ахгүй. Бити горд мэдүү. Заацуулсан тэгвэл өөрөө л мэд. Харин нэг үгүй. Ой, мөрөд биелүүд хичээ. Яа. Нэрнгээсээ хамтарч болж болох юм уу? Яах вэ? Төхөрлөж болох юм. Та ирсэн байсан юм уу? Ахын нэрээ додаагүй байна уу? Энд үзэж байгаа үстэй. Цэнгэл хаа та ингэж байнг ирээд ах юм. Би юу ойлгоцсон бол уучлаарай минь даа. Ахны эмэгтэй дүү байхгүй л дээ. Би өргөлж эмэгтэй дүүтэй болох юмсан гэж боддог байсан. Түүнээс ахт нь өөр санаа байхгүй шүү. Гэхдээ л надад эвгүй санагдчих. Та бүхэн чинь төрсөйх дуур биш үсттэй. Зүгээр л энгийн бах надад хамаагүй дээр санагдчих. Ах нь өөрөө өвчөөсөн л дөө. Тэгээд л чамааг Хэр нахна видео. 1 3 2 Болж байна уу? Нагаас шилдэг юм шүү дээ. Аль. Гитар дарс сурна гэж урлаг байхгүй. За. За одоо тоглолтоо.
чи яаж ийнө? Ингэж тохироогүй үсттэй. Битгий намайг дурлах гэж дуудаад ээ. Яг л төгсөн нэр шүү дээ. Наас уцаа нөөрэс байна. Хүслэн мэдүү. Аадар мэдүү. Иргэсийн дунд нэг л сундар. Энэ миний хайр. Эр хүн гитараа авлаа. Энэ миний тайтгарал. Чигчий тоглох ялдам 6 үз. Их шиг өрнг. Чилж холдохгүй сонсоод л суух. Нандин аялгав. Наа чи юу юм? Энэ үү? Миний шин дууны шүлэг. Чам таалагдсан уу? Дүнсээ нэрийг бодоод олчлаа. Арай залзаг гэсэн юм шүү дээ. Энийг би чамтай хамтуулмаар. Өчрлийн дунд нэг сондоо энэ миний хайр ойхон бүсгүй хайраасаа тэр миний шүтээ чамаас хондох зургаан хавар хүлээсэн тавьяа Чи маш сайн туллаа. Баярлалаа. Чиний ирээдүйн надад харагч. Гэхдээ энэ бид хоёрын нууц юм шүү. Нууцаа. Ингээд та чи хэм блэ? Би бол чиний продюсер Мандал гэж хүн байна л да. Энэ шоуны эзэн Сингапурт хөгжим ертөнц чамайг хүлээж. Элбэг амьдрал. Одоолон гэлэлцэх чиний мөрөөд биш гэж. Чамд амжилттай. Баярлалаа. Дараалт. Байна уу? Байна. Найзхын уусан бэлгийг авсан уу? Яг ч над нэм өгч байгаа юм. Надад ч чамд бишээ. Цэнгэл зориулж явуулсан юм. Хоёул өнөөдөр нэг цэнгэлтэй зөвүүн тоглоом тоглоно. Гант угаа. Найз нь өнөөдөр болцоотой байна. На тоглоом биш дараа бол идэх үү? Биш. Найзгаа сонсч. Аав чинь чамд овоо идэн дөрөв хураас юм билээ л дээ. Тэрийг мэдчихээ цэнгэл ба. Шишлэг яваад байгаа шүү. Яг үндэ чиний наад болцоод байгаа байрыг чинь өөртөө авах. Насандаа бас овоо идэн дөрөв хийлгэсэн биш үү? Юу нэ? Модерат байгаа юм чи үний юм. Худлаа байсан бол би чам руу юу гэж ярьж идэв. За ч одоо ич. Яг чам руу орж яваа штэ. Юу ч болсон гэсэн найз нь арч асаалтаа таг шиг байгаа шүү. Хүй. За, сайн уу найз минь? Сайн. Намайг гэрнэ гэж бодоагүй л үстэй. Манай хөслөн нэг цагийн багштай болсон гэсэн. Тэр миний найз байж л дээ. Харин чамайг хүлээж байлаа. Намайг хөслөнгөө. Энэ чагаас амтаар гэж ах чи. Зах. Найз нарийн өөр амтны тухай. Чамд ярмаар байна. За. Энэ чи юу? Миний хүү юу таалаад байгаа те? Өглөө гаргасан талхаад олж байна. Одоо миний хүү нэг таваач өгчөөрэй. Мөнгөний битээ аваа. За, хэмээ. Би хоёр найзтай усан байхгүй юу? За. Тэр хоёр найзууд маань аав ээж аль нь ч байхгүй. Та тэр хоёр найзын маань хэмээ олчихдаг уу? Хий бурхан минь.
Юу хүүхдүүд вэ? Сэнглээ. Бодохорыг зөвшөөрөхгүй бах те. Мэдгүй. Мэдээ зөвшөөрөхгүй хөө. Гандгаа. Оронд нь нийтэн талах хүчгэл тийм ээ. Гандгаа. Сэнглээ. Манай ивэ тойрог биш үү? Зөвшөөрсөн. Yes! Ура! Бүхэн ивэтэй боллоо. Харин талхны хамтыг марцхайг юм баг үстэй. Яалаа гэж мартах дээ найз минь. Миний эмээг хийдэг гэсэн талхтай яг адилхан биш шүү. Энэ үнэрийг наадлах чинь чамд яах ч үсгэж бодож байна. Мэдээ сюрприз л үлгүү. Үгүй дээ. Чамайг тэр хүний хүүхэд болсон болохоор ч баяр хүргэж өгч байгаа. Чи юу хүний тухай яриад байгаа? Би багада тэр хүнд энэ талхыг яаж хийж чагаад амтуул гэж боддог байсан. Донч чадаагүй. Тэг яах вэ? Төрөлцсөн хүүхэд наамсуулчих. Чи арай аавынхын тухай яриад байгаа юм шүү дээ. Би юу гэж танаа автаа уулзч идэв би. Тэгээд тэр хүн чинь шоронд байгаа үстэй. Огшгүй. Гант утаалд би саруулж ирсэн мэт дээ. Тэр хүнтэй хизээчтэй орлоо гэж. Тэр чи яагаад байгаа? За хатра. Найз шамд өөрөө хэлье гэж бодож байсан юм аа. Сайн байцгаана уу? Хөөх. Таар чи би бинийгээ таньдаг байсан юм уу? Танилгүй яах вэ? Ахын бага найз. Аадар. Ахын уг нь өөрөө танилцуулъя гэж бодсон чинь та хоёр ч алидээ танилцсан байсан биз дээ. Бид хоёр ч талхачны өмчөө хүмүүс байсан. Харин найз маань олон жилийн дараа төрсөн эцэгтэйгээ уулзсан юм шиг байна. За. Хүслээ. Миний дүүгийн тэмцээний болсон. Мэдээж би тэнцэн. За, бид баяр хүргэе. Баярлалаа. Наад чи болж ирв үү? Болж байна. Болсон юм гараад ирээч. Хүсдэм байна. Удахгүй хүсд мөрөөдөл чинь биелэх гэж байгааг чи ойлгож байна. Аха. Виз гарцсан. 7 хоногийн дараа нислээ. 7 хоногийн дараа юу? Тэгээд баярлахгүй юу? Баярлж байна. Өдгөл юм хогоон бошоо базаамаар шүү дээ. Энэ ямар авгүй. Самд ямар авч. Хажууд чаар. Цаашаа. Өөр сонголт байна. Яач. Бүлжид. Бас гаргаад. Ой. Чи зүгээр үү? Зүгээр. Яагаад байна гэсэн гоо? Арэ. Сайн байна зэрэг. Эмнэлгийн асуудал бүгд шийдэгдсэн. Энд чинь миний таньдаг гэсэн. Ямар ч асуудал. Орго.
гэж. Даймын нэдэлтэй жирэмсэн байна да. Юу ирээ солиорох гэж. Юу ирээ солиорох байж. Одоо буцах газар байхгүй. Дугаанаа хаахгүй. Гэнчи. Би энэ хүүхдийн сайн сайхны төлөө ирээдүйн төлөө яриад байна л та. Энэ 18 настай хүүхэд. Тэр болгон ийм боломж тохиолдохгүй үстэй. Та зүгээр нэг одоогоо шийдэх. Анхны жирэмслийг ингээд үр хөндүүлээд давхарч чинь дараа нь ямар сөрөг үр давартай та мэдж байгаа зү. Одоо би шийдвэр гаргах цаг болчиход байна л та. Би танд хангалттай мөнгө төрчих. Хош! Хүслэн! Хош! Маш! Яг гэж. Мандлага. Би яг одоо шийдэж чадахгүй байна. Та надад жоохон бодох хугацаа өгч. Юу бодох гэж? Ууста та юм лээ. Машин хүслэн зүгээр юу гэнэ? Юу гэж байна? Хүүтэй минь харвагаасаа нөхөрлсөн энэ хоёр залуугийн нэг нь мамдлын халаасанд хэдийн орчихсон байлаа. Адрын автаад босч би харсан шүү. Юу нугад? Тэрнээс өртөө юм бишээ. Хазар шука надаас хүүгээ асуухлаар нь би мэдэхгүй гэл хэлсэн. Харин нөгөө нь Аадар бид хоёрын дунд гүүр болон үлдсэн. Яг гадаг. Хүмүн. Чүгүү алцлаастай. Бари. Атраа чүгүү алцсан шүү. Хоёул хаачих юм бэ? Чүгүү юм аа. Яг юу болоод байгаа юм бэ? Чи надад хэлэхгүй мүү? Цаг алгаа штэ хараа. Дараа бүгдийг хийсэй. Баашгүй. Баарч ир. Тойр цайсах юм. Чи автоос. Харин би хайр боллоо. Одоо ингэ бүхэн дуусах гэх үү? Тийм биш аа. Би чам тайлбарлая л да хөөе. Аатра. Ганцхан хүүгээ гэсэн миний сэтгэл буруутсан байлаа. Нөхөрлөлдөө өнж үлдсэн цэнгэр харин хүүгээс минь хөрсөг санагдаж байлаа. Чи зүгээр Аадрыг хаана очих гэж хэлж хэлтэй. Аа? Лалар минь өөрийгөө зоох хэрэг байна уу? Ядрахгүй нь.
Би чамайг Аадартай уулзж байгаа харсан шүү дээ вокзал дээр. Би найз өгдөг гэж хэлсэн. Танаа Аадар чинь хүн болцсон. Одоо цагдаа нар хайж байна. Тэгээд би тэрд чамаа бат. Аадрыг мэдэхгүй ч болно. Хадгарч өгөө гэж юм болохыг чинь авч байгаа хэлээд өгчихгүй юу? Чук. Би тийм үү мэдэхгүй. Байж. Үгүй ламач хийхгүй явахгүй. Одоо. Эргсийн дун нэг сандаа тэрмэний хаа эрхэм гитаран авлаа энэ миний татраа чигчи тоолох зургаан утаас их шигоя Чич холдохгүй сонсоод суух нандин аялгоо Атра миний найз нуурын байшинда тавтай морил тааштай жаргал хүсье. За сайн өдрөө. Даагүй. Өнөр талсагш. Та чамагч нэрээ хаа нарлаа? Шалгаруулт нэрээс охин байж тээ. Тийм шүү. Ямар гоё юм бэлдсэн бэ? Баярлалаа. За, сонио нэг шүү. Юу аа? Найз минь орон зай их дутж байлаа да. Одоо санаа зовх зүйл байхгүй. Энд байхад чамааг ерөөсөө хийж болохгүй. Зорцгоо. Ямар сонин хүн явж байна аа? За, юу вэ даанд вэ? Сайн. Дээр явдал. Найзгаа уушлаа. Зүгээр дээ. Найз тэр өдрөд мартсан шүү дээ. Тэгсэн бил ямар. Сайн өслөө минь дээ. Сайн байна уу Цэнгэлхаа? Үлгийнүүд авчирсан юм уу? Санжаа. Чиний ханаас болсон. Аав чинь чамд өгч байсан. Чиний үлгэ. Пүүх тийм үү? Али. Ямар хөөрхөн юм бэ? Цэнгэлээ. Шяхад. Найз чинь төшнөө хэлээ өст. Өндөө бол аав чинь чамд. Наад хүн шинтлээ. Би дахиж сонсомооргүй. Өөрөө хайж олсон хүдээ би өөрт байгаа хамгийн үнэтэй бүхнийг өгөхийг хүссэн боловч бас л үүдэлгүй. Аадрын зүрхэнд хаан гэдэг хүн аль хэдийн байхгүй болсон байж. Аав чинь чамд энэ зүйлийг өгөх гэж олон жил шармахтайгаа хатлаа. Тэгэхэд чи тэр дарханд байгаа байр чинь аав чинь чамд бэлдсэн байр. Чи одохгүй хаа болно. Миний найз
Бүгдийг мартаад аав дээр авчихлаа та. Чи зүгээр үү? Зүгээрээ. Чи нэг л биш байна да. Зүгээрээ. Яачва. Яасан бэ? Яасан бэ? Чи өвдөд байгаа юм уу? Өвдөд байна. Би яах вэ? Хаадар яачва? Би ямар ч төргөн дутчихлаа. Төргөн энэ газрыг олж ирэхгүй лав. Яаж харин чи хүүхдийнхээ өлгий давыг бэлтгэсэн байсан юм. Ашгүй дээ. Цэнгэл дээр өлгийг тэр хоёр төгж байгаа чинь нүдээр харсан. Харлаг байхтай бодлоо. Тэгвэл өлгийн хүслэнтэй зүгийн нэмэлт ирсэн байж магадгүй. Хүслэнгийн хүүхдийг тэр өлгийгээр өлгөдүүлэх хэрэгтэй байна. Байна уу? Сан. Яг ямар өлг гинэ? Адра. Настя, ярь. Одоо мандалд юу гэх юм? Ингээд та чинь хүслэнгийн ямар ах нь лээ? Хүслэн чи миний отгон төлдөө. Хүсэлтэрсэн. Миний найз хөрх охинтой болсон. Охин. Найз охинтой болж мэдчихсэн юм. Баярлалаа минь. Энэ миний нэг ярьсан мөнгөний урьдчилгаа. Ши таач. Үслээ яаж? Охиноо төрүүлчихэд бурхан болчихлоо. Чи юу яриад байгаа юм? Юу яриад байгаа чи? Сайшилтаа. Очлаарай. Бидний зүгээс чадах бүх зүйлээ хийсэн боловч эхн яраа хоёрын амийг аварч чадсангүй.
намаа хангаж байгаа мэдв. Үүлийн үрээс өөр олигтой тайлбар олддоггүй энэ амьдралд хүмүн дэндүү богинохон жаргал амтлах хөвтэй байж тэдний минь амьдрал мандлын шунлын золиос болсныг бидний хэнч мэдээгүй юм. Ивэ ялах юм яаж хүн болно доо. Эхнэрээ алдаад хэцүү байгаа гэж нэг чинь ойлгол байх вэ. Дээрээс нь энэ амтнаа хүн дөрвөлөх гэчээдэг. Үснэ та. Хүнд өргүүлсэн үү? Гэхдээ эхнэрийн чинь ах гээд нэг хүн ирчихсэн өргөж авна гээд эрхлэгчтэй сая доор ярьж ирсэн. Санаанд оромгүй хурдан өрнөж бие гэдэг хүн хоёр дахь удаага хүүгээсээ салсан. Бодлого цүнхэн байхгүй. Харин тийм байна. Одоо чиний хийх ажил үлдлээ. Сайн явж ирсэн үү? Аав яг сайн явж ирсэн үү? Мондөг. Асаа минь өгч. Яах. Чи бие яах гэсэн. Амтаа гоодаг юм байна. Бага гурлаа та. За 8400 очиж байна даа. Чи хэд очиж 8400. Таа. Мэдээллийн лавлах 1919-50. Пицца идэх тусам улам амттай. Загадын үндэс 11 33 22 77 1919. Шатаар авирлаа. Хонх дарлаа. Хаалга тогшлоо. 332277. Шатаар авирлаа. За оролцсон. Шатаар авирлаа. Наатхны цэцгийн тайр эмзэг зүйл. Мастер би хүний нүд рүү хатгаж чадахгүй байна мастер.
Би зүгээр л хэлж зүгээр дар. Зүгээр. Хаалгаа болоо. Одоо мастер яах вэ? Энийг сайхан боллоо. Ноён пицца 10 жилийн өмнө минь төргий. Захиалгын үдэс 33 2277 1919. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин сөрөлт дуучин дүн үлзий амьдрал хэмээх гайхалтай тайзнаа дуучин жүжигчин хоёр хамтдаа дуулаж таны миний баяр гонгийг зүрхэнд минь дуулахаар зорьсон юм. Тийм ээ. Тэд асаа циркийн тайзнаа 10 дугаар сарын 19-нд цаг дур ганцхан удаа 19:50 үнэгүй хөргөн дуучин дүн үлзий жүжигчин сөрөлт би чиний зүрхэнд байна уу? Гон бүтээлийн тоглолт. Mix Travel компани Улаанууд байгаль нуур ихтгэл тамбын аялалда намрын хямдрал зарлаа. Аялын үн 220,000 боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаанууд хотоор зугаалж ихтгэл хамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 өнөө бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон албан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 96 9664 92 92 Mix Travel компани. Мэдээллийн лавлах 1919-50. Үртэй хүний удам тасардаггүй юм. Гэртээ 6 жилийн өмнө сургаггүй болсон хүүгийн зүрхний сандруулсан бяцхан охиныг тэрний найз цэнгэл цэцэг цэвэр шиг өсгөж байж билээ. Тагаа хэлсэн хичээл ялгсан. Мандаг. Махнаас өнөөдөр хам зөндөө ажилтай. Таныг их бас сонсон шүү дээ. Аав ч сахны сонсон. Замнаар гэж аав нэг сахаа. Амсаач. Нөх цаах юм. Билет бүтэ ордороо гэсэн бидтэй өөрөө. Нэрээ тийш тий. За аав жоохон байж байгаа өөрөө цаашаа дууч. Хава. Та зөндөө ажилтай юм бол ядсан юм шүү. Зүгээрээ. Аав жоохон нуруугаал амраач. Харин миний ах жаахан тоглож байгаа том тийм. За яа. За. Би жаа билгаа мэдж болохгүй гэж хэлсэн баха. Би гээгүй маа. Тэгээ эн чи юу юм? Та ч өөрөө хамтдаа залгаарыг хийсэн би. Каратны халуурсан твтэйгээд хурцуг авах гээд дээрээс нь юм тавьж яахт ч юм. Та чи ямар сони юм бэ? Хүүхдтэй хайргүй юм уу? Сандраа. Тог миний ах чинь аавдаа өгч хэлсэн байж тээ. Аав охиноо хомдоо гэж бодоогүй шүү. Сандраа. Аадрын сургаггүй болсон 6 жил. Миний нарсан дөнгөрүүлсэн 20 жилээс ч урт санагдаж байна. Манай агагийн дүү их өвчтэй байгаа. Бүгдээр ингэж бол манай ахын дүүг эмчилж чадна гэсэн үг шүү дээ. Өш, ойр давхин таг болчиход ши. Ашигөө сургад гарлаа та. За, өнөөдөр өдөржигөө дагах шүү дээ. За, зургийг авах. Хайцаа байгаа юм. Нүдний шилээ зүгөөч ярьж байна. Оо, тийм биш. Өш. Та миний дуу гитараараа тоглож чадах уу? За. Ямар дуу вэ? Жохон том үний дуу юм аа. За илтээ. Ансах чилээ хүзэгсэн хонгор. Ах
хайрын зүрхэн гэрэлтэн сондор Хиндэж хадаагүй цэцэрлэг Хэнийг ч уйрахыг шилээ Уйранхан дууланхан би чамд хайртай Уйранхан дууланхан би чамд хайртай Хараа. Би охиныхын нэрийг бодоод олчлоо. Ямар нэрээ? Сондөр. Ямар? Ахын дөрөв санийд болоод байсан боо. Чам ямар хүн цаач байсан? Би өөрөө цахасан. Өөрөө. Аха. Ямар хүн дөрөв бэ чи? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг? Намайг Сондөр гэдэг. Сондроо. Тий. Аха, та их сайн хүн бах тийм? Та манай юу тахгүй юу? Ахын нот явлаа. За баярлалаа. Хүй, миний ах ганцаар яаж ирсэн? Хэн өргөж ирсэн? Тэднийг ах өргөж өгсөн. Хаана? Лептэн сууж байгаа. Алимаа. Тэр өдөр чи намайг сүнхийг аваарай гэсэн. Би авсан. Чиний Сондөр одоо том болчихсон байна шүү дээ. Чамд маш их баярлалаа. Өнөөдрийг хүртэл би охиноо өөд олчихсан гэж бодож байсан. Тэр өдөр хин ч охин дээр минь амжиж ирээгүй мэн гэж бодоод дотроо ямар их шаналж явс гэж бодлоо. Одоо тэгээд юу хий гэж бодож байна? Ноц юм алгаа. Охиноо яа гэж. Чи аав нь үстэй. Миний тухай охинд ерөөсөө бит хэлээр. Би чам шиг сайн аав байж чадахгүй. Харин нэсэн чамаас нэг юм болох гэсэн. Би охинтой хамт дуулж болох уу? Охин ч дуулах дуртай. Тэрийг надаас асуух юм. Баярлалаа найз. Над энэ л хангалт. Адра. Чи антог тэгтлээ итгэхгүй шүү. Dog болон да. Шээ таа. Аяа. Бисэнд тоглолтоо. Цаав хаана байна? Замтай босд орчмол гэж тэ. Хөөе. Нөгөө боо дуулжсэн хоёр дүүгийн дуг тавьчаа. Нэр чи хурдан хийх гэж. Найз надад ширэглэж чий. Надад шич. Матч. Тэгэхгүй яа тийм? Свидание я груша. Манай Сондөр дүнээр. Гой дуул юм аа. Сандра, энэ миний охины үлгий. Чи хардаа. Миний охин ийм жоохон үлгийг багтчихсан биз шүү дээ. Энэ бас миний охины хөөрхөн хонкон байна. Бас энэ хөөрхөн үнэг нэ. Энэ тэгээд үнэг гэж юу? Үнэг л хооц тээ. Тийм дээ. Чи өөрөө харахгүй юу?
Сандра. Миний охины ээж нь яар миний охин шиг юм хөөрхөн толдог байсан шүү дээ. Тийм үү? Түл ээж ханагаа. Хинбэ? Аав нөө. Та манай бишвэн. Ахад олсон юм уу? Ахыг нь аав чи явуулсан. Чамайг аваад иргэнэ. Ярэ юм уу? Ахны юу гэж бодлоо яах вэ? Хэнд хаалга. Яасан санаа мөн гаргаж явах юм бэ? Яасан гайхаж. Гайх хэрэггүй гэж. Одоо найз руу хийх юм харин чамаа чиг гайшруулж заяа. Миний манд чинь. Найзаас юм нуудаг болоо юу да? Аа? Найз чааг юм хөөрхөн охинтой гэж мэдээгүй юм бэ? Чи юу яриад байна? Чи миний юу ярьж байгааг мэдж байгаа шүү дээ. Чиний охин чи ямар хөөрхөн болдог гэж. Чи сонсох уу? За таасуу гэж. За гатуга хоо ногшгүй. Чи юу хүсэж байгаа? Оо найзаа ингэж болохгүй шүү дээ. Чи миний юу хүсэж байгааг мэдж байгаа шүү дээ. За гатуга ногшгүй сонсч. Хүлээж байгаа шүү. Байна уу? Байна уу? Энэ утрахта. Энэ доотлоо. Орцсон. Орчин уу яа гээ. Табай. За. Кандаха. Хандсан сондом. Та хоёр чи юу дэглээ уйлаад байгаа? Хоёрын дуучлаа надад ихтгэлгүй байсан. Энэ хүнтэй. Толмор. Болох. Сандра. Хоолойгүй шүү. Тоглоом арай дууссан. Намайг дагуулж явсан тэнэлч найз маань. Ийм хөгийг хошуулж байгаа ч. Яг нэг хүний урилгаар би талах чинь юмний дацсан л тоо. Харин тэдэрт итгүүлэхэд ганц хэрэгтэй байсан үлсгэлэн жаалж явахгүй юу? Ойлгосноо. Дараа нь яг би хадгалж өгөх болсон л тоо. Одоо харин над өлгий чинь над хэрэгтэй байна. Охин чинь чамд хэрэгтэй биз дээ. Нөгөө дуучин чи ирсэн маа шүү. Одоо хаана вэ? Студид хоолнд орсон баг. Эргсэн дун нэг сандар тэр миний хаа эрхэн гитаран авлаа энэ миний тал
ухраа шигчи тоолох 6 утаас их шиг ояа чичхолдохгүй сонсоод суух нандин аялгоо ансагчлээ хүзэгслээ томаа анхны хайрын зүтэн гэрэлтэх санаа хиндэж харагдаагүй цэцэрлэг хинийг ч уйрах ялдам их шиглээ уйранхан дулан хам би чамд хайртай уйранхан дулан хам би чамд хайртай үгүй би зүгтүгээр төгсөн мэттээ ирсэнд баярлалаа. Ийм учиртай байсан юм уу? Харин тийм байна. Ямар гоё юм бэ? Нэрэ. Миний охин нөгөө дуугаа дуулаач. Гэртээ дуулаад байсан. Тэр дуу чи миний нэртэй дуу юм биш шүү. Би өөрийгөө зохиосон гэж бодоод байсан чинь Аадар ах зохиосон юм биш шүү. Сандра, аав чамд нэг юм хэлье. Миний охины тэр Аадар гэдэг ах. Миний охины төрсөн аав. Бас миний охины хайртай ээж нь хүртэл иргэд ирсэн. Аав ээж хоёр гинэ. Түл та өөрөө хийн. Би чамайг сайн байна гэж магтъя. Эй, эдэн аталж. За. хоёулаа энэ үлгэнд юу байгааг бодохгүй хамтдаа харна. Бурхан! Хайраа ногшоо! Чи энэ үлгэний араас хичнээн жилби явсан гэж бодож байна. Гүлгүн! Чи энэ үлгийг зүгээр нэг үлгийг гэж бодоо юу? Сандра. Миний хаа. Миний охин хийсэн өдөр энэ үнийг мэдгэж байсан. Миний охин төрсөн аав ээжээс нөр сайхан гэр бүл гэж хааж байна.
Миний охинтой аав ээж өрн уулзах гэж ямар их зовлон амлсан гэж мэдэж байна. Хүслээ. Бидний ханд чи сайн өгсөн бэ? Маргой, таад миний хайртай аав штэ. Би ямар ч ээжгүй. Зүгээр л дахиад үччихье. Яа гэж дүүл. Дуудах дургүй мүү? Үгүй би дуртай. Тэгвэл чи ятараа өрөөд дуугаад аав дээр очооч. Аав ч гэсэн охиндоо хайртай шүү за. Хоёр андууд билүү? Чи мэдхүү? Энийг штэ би. Годомжинд өмхийг гөлөггүй жоохсон би нохоо удаад тэжээсэн. Чи мэдхүү? Харин та нар шиг юм новшнууд яаж ингэж дуугаа олдог вэ гэдэг сонирн байна шүү. Би чи хуц. Битгий хуцаад бай чи. Энэ миний бурхан. Миний бурхан хаар байна гэж чамаас асууж байна. Юу бурхан яриад байгаа? Ямар юмныхаа бурхан яриад байгаа? Хүүхдийн үлгийн дотор хүүн давнаас өөр юу идэх юм? Түүнийг даваад юу? Хүүн давуу гэдэг юу болохыг энэ дотоохон зааж өг. Зааж яач. Зааж яач. Миний гол өсч байна. Чи өсч байна. Ян талбарны төв талхтай багуулж байна. Маа! Идэх цадад том нохоо хөөд носоо. Чи сонсч өгдөө. Чи намайг одооноос хойш хизээш мартахгүй зөө. Би ч чамайг хизээш мартахгүй.
Нөх яаж? Би нэг зүгээр үү? Та надад хэлэхгүй яасан бэ? Тэр үлгээд юу болох байсан бэ? Тэр чи тэгээд хүний амьдаас нь тэр зүйл өгчрийг хэлээгүй. Чамайг хаврах шагаа. Атгүй чамайг эмнэлэг төрөж өгье. Ардаж төрөж. Жим жижигэн байсан байх шүү дээ. Би юм гэж үдээ. Эний чинь би гэж мэддэхгүй юм шүү дээ. Үгүй би цэнгэл аавыгаас надад. Миний хөө цэнгэл аав нь өнөөдөртөө завгүй байгаа. Одохгүй хүн өөрөө ярьж байгаа гэсэн за. Хэзээ би яа дээр хурдаач мөр шүү дээ. Газар хатуу тэнгэр хосол гэдэг. Харин ч хатуу тулдаа хамаг амтны зовлон дааж хол тулдаал хүн бүрийн гарт өртчихгэлгүй тогтож байдаг л баг. Хүүгийн минь найз цэнгэлд энэ л үг яг тохирно. Миний яг хинтээ явж байгаа. Аваа та зүгээр үү? Таны ким болсон юм би? Аав зүгээрээ. Аав нь ажиллаа хийж байгаад унтсан байхгүй юу? Миний яг хинтээ явж байгаа. Оо, сайн байна. Ер нь бол хүн хоёр нэгний хараа алдсан байгаа. Шаардлагатай юм байна юм чи. Яг ер нь бол яралтай мэслэхээдээ бид нэг хараа оруулах хүнээл 50 байлгаарай. Гэрэлгүй газар сүүдэр тусдаг үедээ адилхан. Шоронд байхад уулзахаар ирж байсан бяцхан хүүгэн хөөж явуулсан тэр өдөр би үрд сайн уу өөрөөсөө түлхэж гисэн юм байлаа. Хүүгийн минь ам суулгахыг хүссэн тэр талхны ямд амьдралын амт байсныг би их хожим ухаарсан. Жаахан байхдаа би нэг хүнтэй яг ингэж талах хувааж идэх хүсдэг байсан. Хүснэж нэцэг. Надад ийм шийц байхгүй. Би хизээч юм ширгүүлтэй явж үзээгүй.
Миний хувьд эцэг гэж хүсэж байгаагүй. Сайн байна уу та? Сайн байна. Охин харсан уу? Түрүүн хамт идсэн чи гүүгээ гарчих шиг боллоо. Чи хамт байгаагүй юм уу? Хамт байсан л та. Гүүгээ гарчих шиг боллоо. За шүү. Зя. Сайн уу? Аха. Энэ газар дуулах юм уу? Чи вэ штэ. Ээчгээ хөөрхөн аавшгаа гоё болдог. Тэгвэл хоёулаа энд хамт дуулна гэсэн үг үү? Аав нь өвөн хүрээд ирэхээр гоё тоглолт үзсэн заа. Тэр баяртай. Иргэд болцсон юу? Загсын бүгд бэлэн болсон. Тэв. Явдаар сүлээсгэ. Энд ч орсон. Орно штэ. Юу вэ? Оо намтай тоглож ирсэн гэсэн. Таас ирсэн үү? Таны юу вэ? Энэ юу болоод байна? Катюша. Биш миний мөнгө юм шүү. Матаахгүй л та. Наач миний хурцаа биш үү? Гүйлэг. Юу вэ? Намтай юу вэ? Юу вэ? Би ходи тапен завадита. Юу сонтой шүү. Хамгүй шүү. Байдлаа. Хатан 3 хүн байна.
Анийга биш юм хэрэгтэй. Хүүхд алчихгүй байх хэрэгтэй. Аадаг. Уулзсан маш шүү. Миний охиныг яг одоо гаргаад ир. 6 жилийн өмнө өсөн гэж итгүүлж байна. Амьдралаас минь салгасан чи багдаад байгаа мó? Би чамайг Сингапурт бодлох гэж тгсэн шүү дээ. Тэр чинь миний охинтой ямар ч хамаагүй. Тэгсэн чигсэн би тэр хэдэн халтар төгрөгийг чинь төлж дууссан бидтэй. Амчгүй ч юм уу банд минь. Мөхөөлөгч юм сонсоё. Хазгаар хадмаасаа миний алтан бурхныг аваачих. Тэгвэл чи охин харах болсон мэд үү? Миний охиныг надад аваад өгч хөлтөөд өгөө. Би танаас өөр юу ч гоохгүй. Нүглэн үрээд хаач итсэн адилхан. Тийм ч болохоор би үрсдэн нүгэл аврахыг хүссэнгүй. Хизээ хийснийг мэдэхгүй. Харин хизээч дуусахгүй энэ шунлыг дуусгах хэрэгтэйг л мэдэж байсан. Сэтгэл нь ханаагүй. Хизээч. Миний арал ирдэг юм аа. Яг одоо эндээс олгож яваа. Чи юу яах юм бэ? Намайг шийдчихээ. Яг одоо эндээс яв. Яг одоо. Өмхий шээсэнэрсэн авгаа. Ав. Чиний над өмхий өнөрцөн ирээн давуун чинь миний хүссэн байхгүй байна л та. Энэ тайган та нууж байсан болов гэж бодохгүй байна.
Гурваа. Гантугийг хөрсдөө бишчихлээ. Гантуг яасан бэ? Гантуг ямарч мороогүй шүү дээ. Миний өмнө орсон шүү дээ. Овооныг нь танда, олсныг нь 1300 та. Мандаж бас. Хөөе. Той. Мөрөлд юу ч вэ? Бид гоо юугаач дээдтаасаа хөвчсөн. Битгээл чимээгүй. Энэ талхамдаа нууц уулгуулт. Таваагаа тийш. Ого. Та мэдхүү? Юу? Би Адраавынхаа хайрын сондрон байсан юм л та. Одоо би Цэнгэл аавынхаа хөдөн сондрол болмоор л байна. Яг л таныхаа төшдөг тавыг хэсэг таныгаа үргэлж хайрлаж явах болно. Бас ээж байгаа ч гэсэн. За үүнийс. Нүдэн сандар гинэ. Тэгвэл өвөөгийнх нь өгөх гэж байгаа бурхан зүүхэн дээр очиж байгаа юм байна. Цэнгэлээ хоёрын өдрийг хизээж битгий мөртөө арай за. Тэнэ. Би л мартахгүй. Гурлаа. Сайн ажил болъё л доо. Тхүү. Тэгээ. Тангаралээ. Одоо бидний нүцэн хинч мэдхээргүй боллоо. Тэглээ. Ой, гантуу явъя. Тэгээ. Ятгаа юм бэ? Баг багтаа бид гурав энд өрөөдлөө нуусан. Энэ аавынх нь. Би том болоод алтартай жүжигчин болоод хамгийн түрүүнд нэмээгээ баярлуулна. Цэнгэлээ. Би эмээгийнхаа хэлдгээр бүхнийг чаддаг сайн хүн болоо. Аава, та хараарч юм уу? Аав нөхнөө үргэлж харах болно минь. Ой. Гантуг хаа. Би хоёр найзаа хизээш хумдаахгүй. Мандлын шунлыг олон жил татсан энэ нууцлаг бурхан бол тэрний бодсон шиг алт биш. Харин олон зуун жилийн турш нандинан хадгалагдаж ирсэн. Энд чинь нөгөө өвөг дээдсийн бурхан байж тээ. Шүтэм байсан. Та дүүгээ тэр үлгийнээс энийг авчна гэж санаагүй байж. Хадгал шүүхэ хүн таньна. Дүүн таны хүүгийн найз штэ. За далцэг минь намраад байж тээ. Хүүхдүүдээ хөдөлцгөөх үү? Штэ. Юмсагоодтэй. Бацигтэй гантуг ахагой. Зүгээр хитэн сайхан найзаа дуудаа. Зүгсэтийн муудлаа туучлаа дуудаа. Тийм үү
биш гэж миний хандуу урагшаа Тэнгэрлэг нөхөрлөө битгий мартаарай Хилдэггүй Харин хүнийч болохоор зүгээр л нэг сүрх омөршноо Хаял хитэн сайхан хандуу Нүдээр харснаа зүрхээрээ мэдэр Тэр цагт та магадгүй амьдралынхаа туршид хайж явсан сандрыг олноо Миний хандуу урагшаа Тэнгэрлэг нөхөрлөө монхоод мандуулъя Нутагын шивчүүд дарсандаа хилдэггүй Болон сууга болохоор хаяалыг зүрх омогшноо сонсидоо Насаж найзсан дурсан чаа дуулдаа Тийм үү Тийм биш гэж миний хандуу наашаасоо Тэр өдрүүдийг дандаа санаж яваарай Тагич хичүүд Монголдоо үлдэггүй Хамгаас цацтай болохоор дандаа сүрх омогшноо Сүрх омогшноо Орногогийн баялаг үтээгчид бид Орсумбар аймгийн Сүмбэр сумын баялаг үтээгчид бид Орногогийн баялаг үтээгчид бид Орсумбар аймгийн баялаг сумын баялаг үтээгчид бид Монголын баялаг үтээгчид тусгаа харуулс даяар Монголын ариун голомт
Зайхтэйсэн гигэн хүлэс дандаа ихчиж үрд мөнхжинөө Ирэх Монголын зонтой ардууд Эх чөлөө жаргалыг